За, эгийг хөтөлбөр үргэлжлүүлсээр бид нар айл болох сонирхолтой мэдээллийг өргөхийг хичээдэг. Тэгээд гадуур ингээд сурвалжлагаар ийшээ явдаг. Тэгээд өнөөдөр бол яг одоо Joke-ийн стандартчлал хэмжилт зүйн газрын яг замынхны урталт байрлах Clean Master автоугаалгын гадаа ирсэн байна. За, Clean Master дотор ороод ирсэн хамт олонний танилцах гээд ороод ирсэн байна. Тэгээд их сайхан өөрөндөө Мишель дотор болсон иш хүчтэй залуучууд байд юм байна. Тэгээд миний хажууд хинхэн зогсож байлаа. Өөрсдөө жоохон танилцуулаад өгөөч. Намайг амар сайхан гэдэг би энэ автоугаалгын захирал нь байгаа. Намайг сайн дүү гэдэг. Би энэ автоугаалгад одоо ерөнхий зохион байгуулагч дээрээс нь давхар машин угаадаг. Хэдэн жил болж байна? Одоо 18 жил болж байна. 18 жил. Байгууллагад ер нь компани маань автоугаалга маань бол одоо ер нь тасралтгүй 15 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Мэдээж Joke ингээл маш олон ингээл Монгол маш олон угаалга байдаг шүү дээ. Танаа угаалгач нь юугаараа мэдээж даваа талтай. Нэг Grass гээд гоё бүтээгдэхүүн байна. Сүүлийн үед гарсан тий. Манайх тэр бүтээгдэхүүнээр үйлчилж байгаа. Манай гол давуу тал гэх юм бол бид нар одоо олон жил 15 жилийн туршил ерөөсөө дунд ямар ч завсаргүй тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Энэ бол олон жилийн туршлага. Grass гэдэг бүтээгдэхүүн яадаг хаанхын бүтээгдэхүүн юм бэ? Энэ Оросоос орж ирдэг юм бүтээгдэхүүн байгаа. Ерөөхдөө автомашин цэвэрлэгээний одоо илүү боловсронгуй сайжруулсан гэх юм уу. Зүгээр автоугаалагч нэг хөөсөр угаагаад байдаг шүү дээ. Тийм юм уу? Тийм. Тэр бол биш. Одоо тийм байха болсон. Манай энэ хөөсийг ингээд цацаад орхичдаг. Тэгэл өөрийн 5 минут орхичод бохирдлыг ингээд өөрөө одоо ховхолдог гэх юм уу та. Арчих хэрэггүй. Тийм, арчих хэрэггүй. Гараар тэгж явах тийм шаардлагагүй гэсэн. Бараг угаагч нарт их гоё ашигтай болоод ирчихсэн шүү. Тэгээд бас юу яаж байгаа. Одоо нэг иймэрхүү зэргийн бохирдолтой машинуудыг бол шууд гадна талын усаар заавал шүршгүүгээр шууд өөсөө битүү ингээд тойрлоо цацчихад. Тэгэхэд бол энэ бохирдлыг бол унгаач нь цэвэрлэж чинь. Тэгэхээр бас ус мусандаа жоохон хэмнэл ер нь бол хэмнэлттэй болж байгаа. Давуу тал ихтэй тий? Тий, давуу тал маш ихтэй. Орж ирээд их том зайтай юм байна. Ер нь хэдэн машиныг зэрэг угаах хүчин чадалтай байд юм бэ? Манайх ч нэг дор 20 машин зэрэг хүлээ авч үйлчлэхтэй хүчин чадалтай. За тэгээд машинууд бол маш олон ороод ирсэн байна. Тэгээд манай TV5-ын машиныг бас одоо яг одоо тэр хөөсөөр нь угааж үзүүлэх байх. Тэгээд манай жолоочлын бишээцэн л хараал зогсоод байна. Тэгээд бүгдээ угааж сонирхуулъя. Тэгээд бас угааж байгаа хүмүүс, машин угаалгаж байгаа хүмүүс маань хүлээгээд бас сууж явах тийм өөрөө танхим бас байдаг бах тийм. Бага. Халуун цай, кофегоор үйлчлэнэ. Тийм. Тэрийг бас дутхгүй байж байгаа та бүхэнд харуулна. Тэгээд хэдэн угаагч ажиллаж байна? Нийтдээ нэг 15 хүүхэд байгаа да. Манай ерөнхий зохион байгуулагч өөрөө орж байгаа. Тийм, би өөрөө давхар орно. Ачаал ихсэх үед. Тий, ачаал ихсэх үед бас өөрөө орсон. Манай энэ зохион байгуулагч залуу болохоор нөгөө нэг ерөнхий дэрэл өнгөлгөө. Тэгээд ченж угаалга бид нөгөө задаргаатай угаалга гэж байгаа. Суудлыг нь авч, шалыг нь хохлоод тэгээд доогуур моогуурх нөгөө зэв мөвийг нь бас зүлгэж бодож барьдаг. Ерөнхийдөө тийм юмнуудыг манай хүн хийдэг. Энэ манай 7 жил ажиллаж байгаа залуу. Нарийн ширийн зүйлийг бас манай ерөнхий зохион байгуулагч өөрөө гардаж хийх юм байна шүү дээ. Тэгэл гэдэг. За тэгээд бүгд яг одоо машин угааж сонирхолъё. Тэгээд Grass гэдэг бүтээгдэхүүнээр угаадаг юм байна. Ер нь бол машин угаалагчаад нэг бас жоохон хэцүү тал нь угаалга гараа явахаар энэ тэнд нь орсон ус нь ингээд гойчод буцаад машинаа заваартуулаад идэг тий. Тэрийг ийм үлээдэг юм бас байдیں۔ Одоо танаа машин дээр угааж захтаа үзүүлээ. Окей. Гадна талын угаагаад шүршсэний дараа тэгээд завсрахын өмнө үлээчихдээ. Тэрийг одоо дүрсээр харуулна. Тэгвэл нарийн шинэ угаадаг ерөнхий зохион байгуулагч машинаа угаалгач л зөөрөө. Яг танаар гардуулаад. За тэгвэл бүгдээ яг одоо машиныг хэрхэн угаадаг вэ? Маш олон дэвшилтэй технологи гарч ирж байгаа. Энэ дунд бас машиныг маш хялбар аргаар усаа хэмнэж хэрхэн угаах вэ гэдэг энэ арга технологиг та бүхэндээ танилцуулъя. За яг одоо машин угаалт бэлэн болсон байна. Grass гэхэд бидний яриад байгаа нэг айхтар бүтээгдэхүүн чинь энэ шүү дээ. Тэгээд хөөс одоо ерөөсөө ус сэргэлэхгүйгээр шүршээд бүх хэр толбыг буулгадаг тий. Одоо иймэрхүү бохирдолтой машин дээр бол мань шүршгүүгээр
шууд энэ хөөсөө цацаад энэ бүх одоо бохирдол одоо шороо мороо одоо бос дугаалгын газрууд бол хөөс цацаад гээ альчуураар арчдээ шүү дээ. Тэр бол одоо энэ хоцрогдчиход байгаа. Тэгээд одоо контакт үүсчихин гэсэн үг байхгүй юу? Одоо нэгсэндээ зурагдана, дээрээс нь альчуураар дарж арчна. Тэгэхээр одоо нэгсэндээ машинд сэв сарап үүсгэн л гэсэн үг байхгүй юу? Тэгж арчгаар шүү дээ тий. Одоо грасаар бол тийм байх. Гарасаар бол тийм байхгүй. Яг тэгвэл одоо энэ өөр ингээд хэр шороо тоос тортог одоо юу вэ бүгдийг нь аваа буучдаг байхгүй юу? Одоо энэ манай энэ бүтээгдэхүүн. Тэгээ зарим хүмүүсээс ойлгох байх шиг байна тий. Тэгэхээр ус цацаад шүршээд тэгээ тоосын буулгасан дараа хөөс цацаад арчих хэвээр гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингээд ус цацахгүйгээр ингээд хөөс цацчихаар одоо жинхэнэ нэг тийм сэт тал бүүснэ гэсэн зарим хүмүүсийн жоохон буруу ойлголт байгаа шиг байна тий. Тэр тал дээр бол энэ манай энэ бүтээгдэхүүн бол тест ямар ч асуудалгүй. Өөрөө энэ дотор вакстэй, шингэ вакстэй. За бид нар Климастерт манай ТV тав машиныг угааж байгаа хооронд үйлчлүүлэгчтэй бас уулзах гадсан байна. За тэгээд эхлээд танилцсан нэр юмлээ. Цолмоо. За Климастераар үйлчлүүлээд тэр бодож байна. За үеч бараг энэ 15 жил угаалгаж байна. Их хурд хугацаа шүү дээ. Тэгээ анх нэгтгэт нь тэгээ энэс ярьж баг байсан сүйдээ өргөж идэх том болсон байна. Байнга чухал их сайн угаадаг. Ер нь зүгээр ингээд ямар нэгэн одоо шүтний имлэг, бүсчин, машин угаалгаад бүгдэн дээр яг нэг газар үйлчлүүлээс очих юм бол их амар байдаг тийм. Тийм тэнд амар нэг цаг хугацааж хэмнэн тийм учраас байнга энэ угаалгадаг. Одоо мэдээж машин угаалгахад хамгийн чухал зүйл бол чанар гэдэг шүү дээ. Тийм. Чанарын хувьд бол сайн. Тэгээд энэ чинь 5 тухтай эндээ орж цай цуугаа угаа зургтаа үзээд тийм ээ. Тэгээд хөөх шүүхт бол хүүхдийн тоглоом нөрөө байна. Кофегаа уучна. Кофегаа угаа тэгээд ухтай гэж. Тэгэхээр бас үйлчлүүлж байгаа хүмүүс бол ингээс халан кофегаа өнгөө уучин хүлээж сууж байхдаа зургтаа үзээд залуучууд бол PlayStation-ийг тоглоод хүүхдүүд нь бас нэг жижигхэн хүүхдүүдийн тоглоомтой эндээ тоглоод сууж байгаа. Одоо яг шиж энэ нэлээ хугацаа орно шүү дээ угаах. Тэр хүүхдүүдээ саатуулах залуучууд бол энэ хүүхдүүдээ саатуулахад энэ боломжийг азар байнга л юу усуд үйлчлэгдэд болох нь л гэж бодоод байна шүү. Бос дугаалгын газрыг бодвол арай өөр. Одоо нэг таавал машинаа хэр удаж угаалгадаг. За энэ бороо их ороод цагаар ивгүй бол тэгэл ойрхон угаалгана шүү дээ. Нэш ойр зур хотоос гарвал бас л мохоо бол тэгэл ирээл угаалгахыг боддог юм да. За баярлалаа. Тэгээд яг одоо цолмон те. Цолмоо ах шиг ингээд Климастер үйлчлүүлээд 5 тухайг мэдрэхийг хүсэх юм бол Жоквийн хэмжилжсэн газар яг замынхын урталт байрлах Климастер автоугаалгахыг та бүхэн нэг ирээ сонирх хэрэгтэй шүү. Би зөвхөн яг үйлчлүүлэгч хүний хувьар зөвлөж байна. Тэгээд бүгд яг одоо гаргаад TV5 машиныг хэрхэн гоё болж байгааг хамтдаа харцгаая. Яг одоо хөөс цацсан. Тэгээ та бүхэн анзаарч ивэл энэ хэр шавар шохоо нь өөрөө ингээд амж арчих шаардлагагүйгээр унцт юм байна. Тэгэхээр яг одоо ямар ч ус хэрэглээгүй өөрөө дээр нь шүвчгэд ингэж унж байгаа. Тэгээд нэгт ус тэмнэлттэй. Хоёрт одоо яг ингээд хөөс цаад арчгаар тийм сэв тол бүсэх магадaltaй учраас энэ грасс бол их олон давуу талыг бий болгож байгаа юм байна. Тэгээд яг энэ доор одоо энэ хэр нөөцтэй унж байгааг та харж байгаа. Нэг 5 минут ингээд байлгачих хэрэгтэй юм байна. Тэгэл ерөнхийдөө баг маш их цагийг хэмнэж байгаа. Тэгээд үйлчлүүлж байгаа хүмүүс маань энийг бас тун удахгүй мэдээд авах болов уу гэж бодож байна. Тэгээд бүгдээ яг шатараалтайгаар машиныг хэрхэн угаадаг вэ гэдэг энэ мэдээлэлтүүд танилцж байгаа. Тэгээд ер нь бол цагаан машин, хар машин маш олон машин байгаа шүү. Тэгээд яг энэ шавар шахуутай энэ үед бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн гэж миний бодож байна. Тэгээд яг ийм хүний биедээс ч гэсэн ийм бүтээгдэхүүн гарч байгаа манайд бол их хоо санагдаж байна. За яг одоо хөөс цацаа 5 минут болчихлоо. Одоо хамаг хэр тортог бүгд нууцсан байгаа шүү дээ. Одоо харин дараагийн шат амжилтлага нь юу байгаа вэ? Одоо даралттай усаар шүршээд одоо энэ хэр шороо нь бол одоо зөөлөрсөн байгаа. Даралттай усаар шүршээд одоо бүгдээр унна. Нөө нэг одоо ихлэ усаар шүршээд хөөс цаад арчдаг бүх юмыг ингээд
хэлбэрчилж байгаа. За окей. За тэгвэл шүрч үзье те. Одоо яг нэг их гоё мэдээж өгдөг те. Нэг яг хэр татсан унсан дараа ингээд усаа шүрчгээд их гоё мэдээж төрлөхгүй. За тэгвэл бүгдээ яг одоо шүрч үзье. Тэгээд дараагийнх нь болохоор юу байдаг те? Энэ бол зөвхөн гадна тал угаадаг одоо хэсэг нь. Тийшээ, ийшээ одоо 4 5 3 2 1 гээд одоо энэ дараалсан юун дээрээ бид нэр дотроо угаадаг ухрааж агаад. За ойлголоо тэгвэл шүрч үзье те. За. За үнийн тариф бол миний хажууд байна. Яг маш олон хүмүүс за одоо энэ угаалгач хэдэн төгрөгөөр угаад юм бэ гэж бодож байгаа. За тэгэхээр жижиг тэрэг бол гадна тал нь 10,000, дотор тал нь 10,000, бүтнээр бол 17,000 байна. Тэгээд энэ 17,000 гэхээр хүмүүс магадгүй их сонсогдчих магадгүй. Гэхдээ энэ цай кофе өнгөө. Дээрээс нь өнөртөлөгч байдаг шүү дээ. Өлөгдөг, уртлын толноос өлөгчдөг өнөртөлөгч байдаг шүү. Тэр бас өнгөө өгч байгаа. Тэгээд энэ дотор PlayStation тоглоод, хүүхдүүдэд зугаацуулаад ингээд сон гэдэг бол 17,000 бүрэн зохицуулчлага юм болов би хямдхан гэж ойлгож байна. Яг үнэндээ. Тэгээд бас нөгөө машины гадна дотор дугуй гэх мэтийн өнгөлгөөнүүд бүгд багтсан байна. Тэгээ ер нь яг манайх яг бас л жишг үн л байгаа. Тийм бусдаас тасарсан үнэтэй биш. Тийм хямдханч яг л жишг л байгаа. Гадар. Энэс хамгийн гол нь чанартай гэдгийг би энд онцлмоор байна. Машин угаалгачаад гараад явхад буцаад нөгөө нэг угаасан тэр ус мөснө гарч ирээд машинаа буцаад заваартуулах тийм байхгүй. Тийм учраас та бүхэн яг одоо жокт байрлалтай тий. Жокт байрлалтай хэмжилзүүн газрын яг замынх нь урталтай. Замын эсрэг тал төв зам дагав. Төв зам дагав. Тэгээд 20 машин зэрэг угаах чадaltaй учраас та бүхэн их удаан хүлээхгүй. 30 машин угаах чадaltaй. Өнгөлгөө эхэлж байна. Ихэрл өнгөлөгч чинь тий. За ямар бүтээгдэхүүн юм бэ? Энэ Miguel-ийн Gold Class. За Америкийн бүтээгдэхүүн тий. Тийм үстэй. За идэвхтэй хэр удаа байлгах хэвтэй? Бас 3-5 минут байлгаж хагаад. Тэгээд дэрэл өнгөлөө юм бэ. Одоо энэ бол 3-5 минут байлгана. Тэгээд өнгөлөөд нөгөө их гэрлэлээ харьцуулаад бүгд харцгаая. Хэрэг гоё гялалцах нэ гэдэг. Тэгээд энэ ч бас гадна талтай дотор талтай гэж хоёр байдаг шүү тий. Одоо энэ их гэрэлний одоо битүүм жалдагдах дээр дотор талаас шороо орох магадлал маш өндөр байдаг. Нөө нэг ингэж идэм байлээ. Одоо дотор талын өнгөлдөг штэ. Салгаад. Тэгэхээр дотор талдаа ингээ нэг задаргаа орчхоор дараа нь дахиад бас тийгээд идэг гэдэг юм лээ. Шороо ордог гэдэг. Тийм. Ер нь битүүм жалдахад л тэгэл дотор нь шороо орно гэсэн үг байхгүй. Окей. За бүгдээ өнгөж үзээд хэр ялгаатайгааг нь хамтдаа харцгаая.
Сая тэр дэрээлийн өнгөлөхөг танилцуулчлаа тий. Ер нь бол та бүхэн тэр хоёр талын гэрлийг харсан байх. Нэг нь ямар болж байгаа, нэг нь хуучин ямар байсан бэ гэдгийг харьцуулаад харсан байх гэж бодож байна. Тэгвэл одоо бүгдээ машин маань одоо хамгийн сүүлийн шатн дээрээ явж байна. Тэгээд одоо бол нөгөө нэг машин угаалгачаа гараа явахаар ингээл энд эндээс нь ус гарч ирээд ингээд нялгацсан байдаг шүү дээ. Их муухай. Би тэрийг дараа гарч ирэл өөрөө ачаал явдаг байхгүй. Тэгээд одоо тийм байхгүй болсон байна. Энэ чи яадаг технологи вэ? Энэ одоо угааж арчсны дараа үлээлэх үйл ажиллагаа явагдана. Одоо тэгээд та одоо гадуур гараа явах чинь одоо машингээр нэг урагшаа болоход хойшоо болоход ямар нэгэн ус одоо урдаас чи ардаас гойж хөл гэсэн үг байхгүй. Өнөөдөр нэвтрүүлэг маань ерөнхийдөө өндөрлөлт өгч байна. Тэгээд эерэг хөтөлбөр бол дуусах болоогүй шүү. Бид нар хаан сонирхолтой зүйл байна, хаан чанартай, хаан хүмүүс хэрэгтэй зүйл байна. Тэрийг бид нар ирж хайж очдог. Тэгээд өнөөдөр бол яг Жоквийн стандартчлах хэмжил зүүн газрын яг замынхын чанх уртал байрлах Клин Мастер автоугаалга дотор ороод ирсэн байна. Тэгээд би бас энд өмнө нь угаалгаж ирсэн гэдгээ би түрүү санаад ярьж заавлаа. Тэгээд их чанартай угаадаг. Тэгээд та бүхэн шинэлэг технологиудыг бүгдийг харсан байх гэж бодож байна. Ийм боллоо. Тэгээд автоугаалгын залуучуудад маш их баярлалаа гэж хэлмээр байна. Их гоё хааны газар нэг балиар хүн цуртал байдаг тий. Тийм зүйл байхгүй байгаад би баярлалаа. Ягаад тэгэхээр өмнө би камерыг ирж өөрчлөжсэн учраас их сайн мэдэж байна. Тэгээд миний машиныг манай ТV5 телевиз машиныг ийм гоё болгож гисэн баярлалаа. За зүгээр. За тэгээд мэдээж энэ шин технологиор хүмүүсийн машиныг угааж өгөө. Хүмүүс ч гэсэн хамгийн гоё нэг мэдрэмж машинаа гоё цэвэрхэн явахад их гоё мэдрэмж төрдөг тий. Яг одоо ингээд шинэ машин суугаа явах юм их гоё кайфтай. Яг тэр шиг та бүхэн яг энэ Клин Мастер автоугаалгад ирээд өөрчлөлөөрэй гэж хүсмээр байна. Тэгээд 18 жилийн дуршлагтай залуучууд энэ дотор өөрчилж байгаа учраас та бүхэн наашаа ардталтай битэн наад сайгаад ирж сайхан өөрчлөлөх хэрэгтэй. Тэгээд залуучуудаа уриал та. За залуучуудаа манад ирж угаалгаарай. Угаалгууд яах вэ? Кофе цай өнгөө. Кофе цай өнгөө. Тэгээ та одоо Xbox тоглож болж байна. Манай түлээж ах та. Тий. Wi-Fi хязгааргүй. Тий, wirelessтай. Одоо нөө залуучууд чинь байнга ингээд утас авахаас олждаг шүү дээ. Тэгээд их гоё машин угаалгаж явах та цагийг зөв боловсон, хөгжилтэй өнгөрөх боломж та бүхэнд олгож байгаа. Тэгээд залуучууд дамжлагцсан. За баярлалаа. За баярлалаа. Тэгээд бүгдээ эерэг хөтөлбөрийг өргөжлүүлэн хүлээн авч үзээрэй. За эерэг хөтөлбөртэй хамтаагаад баярлалаа. Яг одоо гэр бүлээрээ энэ амралтын өдрүүдийг хэрхэн өнгөрүүлэхээ мэдэхгүй байгаа бол яг одоо танд би тасархай мэдээлэл хүргэе гэж бодсон. За тэр жутгаараа өндөр би 3 дахь ороллын Москва хөтөлбөрийн доор найз Чактайгаа ирсэн. Найзаагаа бас нэг өдөр сайхан амраа альжаал нь тайлъя гэж бодож Москва хөтөлбөрийн 6 давхурд байрлах гэр бүлийн салон Эми Спа дээр тий Эми Спа дээр амрах гэж ирсэн юм а. Тэгээд юу Эми Спаг сонсч ирсэн үү? Өмнө бол сонсч ирсэн. Тэгээд Москва хөтөлбөрийн яг 6 давхурд байдаг. Гэр бүлээрээ бас ирээд тий хүүхэд багчуудтайгаа ирээд бас сайхан үйлчлэгээ хийх боломжтой. Ялангуяа хөлний массаж бол их төгс сайн хийгддэг гэж. Мэргэжлийн гоо сайханчид за мэргэжлийн массажистууд бас ажилтдаг гэж сонсч ирсэн. Тэгээд өнөөдөр одоо яг сонсч ирсэн зүйлээ одоо яг туршиж үзэх чинь тий. Тэр одоо амралт ажлын одоо стресс ядаргааг хэрэг тайлахыг бүгд орж харцгаая тий. Тэгээд 1000 сонсохоор нэг үзэгдэг. Би бас найзаагаа нэг авчирсан үзүүлэе гэж бодсон. Тэгээд настаа уучраас сайхан амраад аваг өнөөдөр тий. Тэгээд бүгд хамтдаа Эми Спал орцгоё. Москва хөтөлбөрийн 6 давхурд хамтдаа оръё. Зя 6 давхурд гадарлаа. Москва хөтөлбөрийн 6 давхурд
Эми спа гэр бүлийн салон, за мөн кафе, спад орж байгаа хүмүүс маань бас өлсдөгчтэй жоохон барай илгээд ч юм уусанд ороод өлсдөг учраас кафе байгаа гэдэг бас хэлмээр. За бүгдээрээ ороод харъя. Спа маань энд байна. За кафе нь бол энд байгаа. Тэгээд кафе руу ороод хоолоо идчихэд спа руу орох боломжтой. Ингээ бүгдээрээ Эми спаг орж хамтдаа сонирхцгоё. Сияасан мөн үү? Зя найзтайгаа ямар гоё юм бэ? Өнөөдөр найзтайгаа Эми спад ирээд гэр бүлийн салон гэхдээ найзтайгаа үйлчлэж болно үстэй тий? За тэгээд ер нь бол ингээд битээр массаж хийлгээд нэг өдөр альжаалаа тайлъя, ажлынхаа ядаргааг тайлъя гэсэн баггүй. Тэгээд ер нь бол бүтэн биеийн массаж гээд бүхэл ер нь бол үйлчлэгэнд норж үзье гэж бодож байна. Танаар ер нь онцгой яг хүмүүс яг зорж ирдэг яг онцгой үйлчлэг нь одоо ямар үйлчлэг юм бол танаас? Манайд бол одоохондоо Эми спа байгаа. Эми спа үйлчилгээ маань болохоор онгоцсондоо хэвтээд гарч ирснийхэн дараа бүтэн биений үйлчилгээнд орно. Тэгээд LPG аппарат байгаа, тураах үйлчилгээтэй. Тийм. Тэгээ бүх төрлийн гоо сайхны бүх цогц үйлчилгээ бас манайд байгаа. Ер нь бол бүхэл үйлчлэгээ байгаа. Гэхдээ ер нь бол гэр бүлэрээ одоо чаки оронд бол би их нэртэйгээ орох хэрэгтэй. Гэхдээ яг өнөөдөр бол чактай ороод те сайхан массаж хийлгээд тэгээд тэр бас бүтэн биеийн спаг нь бас удахгүй танилцуул. Ер нь ямар үйлчлэгээ хийгдэж байгаа бүгдийг л өнөөдөр бас танилцуулъя гэж би бодож байна. Давуу талууд гээд бас байна л да те. За гоо сайхны нэг цэгийн үйлчлэгээ хийж байна. За төвлөг дулаан 5 тухтай орчинд. За дээрээс эндээс бас нэг машины зогсоол гэж хэллээ л те. Одоо энэ хорооллын зан дагавч ер нь ачаал ихтэй те. Зогсоод олддгоо. Тэгэхээр танах зорж ирэх юм бол машины зогсоолтой гэж байна. Зя битэр бэлэн болсон байна. Амархад бэлэн боллоо. Малгайтай явж исэн болохоор одоо үс толгой амар болцсон тэгээд одоо ийм ийжлээ шүү. За тэгээд их гоё гэж байна. Чамд их гоё зөгтөх юм байна чи. За тэгээд битэр ингээд амархад бэлэн болсон. Тэгээд Эми спад бол гэр бүлэрээ би дахиад хэлгээд гэр бүлэрээ үр хүүхдүүдтэйгээ хамтдаа ороод амрах боломжтой. Тэгээд бүгд бүх үйлчлэгээнтэйг одоо ингээд сонирхоод явъя. Тэгээд энэ бол халаад нь бол стандарт хэвийн хэмжээний хүмүүсийн стандартын халаад гэдэг байгаа шүү дээ. Чамд бол хоёулаа гэдэг юм байхгүй. Чамд нэлээд том байна. За өөрөө халаас нь бүр зүрдсэн явж байгаа байхгүй. Үгүй зүрөө гэж яг ийм байгаа. За тэгээд энэ эхлээс нь явъя. Гэр бүлэрээ гэхээр шүү дээ юу байгаа байхгүй. Одоо ингээд янз бүрийн хүүхд багчуудтайгаа ингээд гэр бүлэрээ ингээд явж яхад тэг ингээд хүүхдээ явж яхад ингээд санаа хоёр талаа юу болж байгаа бол яаж байгаа бол тэг өмөөлөх болоо хүүхд харах хүм олдохгүй ч гэдэм үү те. Тийм асуудал байхгүй юм байна. Энд бол хүүхдийг бас тусад нь өрөөнд ингээд хөрхэн массаж центрт даруулаад ер нь аль алинд нь гоё кэр хийчихдээ юм биш үү. Тий. Тэгэл одоо хувцсны өрөөнд ч гэсэн хамтдаа учраас салж явахгүй бүхэл зүйлүүд нь хосоороо хамтдаа байгаа. За ингээд бүгдээ эхлээд жакузи саунтай өрөөг сонирхцгоё. Жакузи. За энэ өрөө бол мэдээж дүүштэй магадгүй бие үрэлт бол мэдээж байгаа сайхан саунд орсныхаа дараа тий. За тэгээд саунд бол залуучууд их суудаг. За их гоё халуун байна да. За саунд бол мэдээж хүний нэг биеийн хор бохирдол маш олон зүйлүүдийг гадагшлагуулдаг. Дээрээс нь хөлсөөр бас их муу энергиуд гадагшлагдаг гэдэг шүү дээ. Тийм учраас саунд суучаад ардаас нь мэдээж жакузи. За энэ жакузи нь яадаг вэ гэхээр шүү дээ. Нано технологи хүний өмнө орсон хүнийх нь одоо магадгүй хэр бохирдол. Йоо. Унтраач. За хоёул дараа нь үзье. Хэр бохирдол тогтохгүй нано технологиор хийсэн. Тэгээд дээрэс нь хүний яг нөө хөвтгöd яг биеийн тэр нэг пропорц таарсан гоё дугтай. Тэгээд санийхыг бас дахиад асуулаа чак. Яг хүний нуруу, шилб гэсэн яг хүний ядардаг хэсгүүд дээр юм усан массажтай гэдэг нь бас би дахин хэлмээр. Жакузи бол мэдээж хосороо хөвтөд тэгээд түрүүн бас ямар бодисуудыг хэрэглэдэг гэлээ. Тэгэхээр энэ одоо нөө шилмүүс за тайвшруулагч давсан энэ төр бас хэлсэн байдаг гэсэн тий. Жакузинд одоо ямар хоёлоо хоёлоо оролтой нь биш саунд загав саунд энийг хөлийг угааж өгөлтэй юм биш тий. Тэгэхээр магадгүй чаки оронд эмэгтэй хүнтэй ингээд миний орно гээд та их нэртэйг явж ирсэн сайхан жакузинд сууж болох нэ гэж. За дүүш байгаа тий. Дүүш байгаа. За тэгээд ингээд дээшгээ гарангуудаа за манай үйлчлэгийн дөөрөө маань байгаа шүү дээ. За эхлээд бүгдээрээ номер 10 руу орцгоё. За энэ яадаг өрөө вэ гэхээр за арьсны бохирдолтой эсвэл өөрт нь зөв тосоо хэрэгжилж мэдэхгүй байгаа, тааруулж чадахгүй байгаа тийм хүмүүс мэдээж гоо сайхны өрөө.
За гоо сайхан гэхээр зөвхөн эхнэрээ оруулчаад нөхөр нь хүлээгээ суудаг цаг өнгөрсөн. Эхнэр нь твтээд нөхөр нь твтээд магадгүй маамаа твтээд ингээ гуруулаа хөвтөх боломжтой сайхан нүрээ илүүлээд хөвтөх боломжтой. Ийм гоо сайхны уураар юу яадаг юм байх шүү дээ. Тий. Уураар нь шүлээдэг. Чигшүүлэгч. Машин багш мэн тий. Тэгээд гоо сайханд бол чак орно үз. Орно шүү дээ. Тэгээд одоо ер нь бол гоо сайханд орохгүй бас нэлээд удсан байна. Өөрийн яг өөрөө өөртөө гоо сайхан болоод явж байгаа тий. Тэр яг одоо хүнээр ингээ гоо сайхан ингээ бас хэлэх бас гоё байх л да. Манай оргилч одоо байнгын ордог гэсэн тий. Тий. Байнгаж байгаа. Ер нь орох гэж хичээдэг. Залуучууд маань ингээ одоо бүр ордог хичээдэг болоо юу. Хичээдэг. Ягаад орох гэж хичээдэг вэ гэхээр залуучууд ичдэг байхгүй тий. Ингээл гоо сайхан бол хөвтгэхэр эмхтэн шиг муухай ингээл тийм юм ерөөсөө байхгүй. Одоо залуучууд маань өөрсдөө залуу дээр л бие ярилахгүй бол нас дээр гараад ийм болох вэ гэж. За одоо дараагийн өрөөл. Манай оргил одоо яаж маникюр, педикюр хийж байгаа. Бас жирэмсэн хүний нэг массажны сауны өрөө бас байгаа шүү дээ. Тэр бас сонирхол. Үгүй танаа ихнэр бас сонирхол дараагийн хүүхдэд ч бас хэрэгтэй болоо гэж чамайг авчирж байгаа шүү дээ. За энэ өрөө бол жинхэнэ утгаараа Эми Спа буюу хүний алжаал ядалгааг бүгдийн нэг дор тайлах үйлчилгээ. За би эхлээд бас ямар үйлчлэгийг бас уншаад өгчий гэж бодож байна. За оюуны стресст орсон хүмүүсийн ажлын алжаал ядаргааг тайлна, арсны бохирдлыг гүн цэвэрлэж, бид хуримтлагдсан хорт бодисыг гадагшлуулна, нойргуудлыг арилгаж, хүнийг тайвшруулдаг, хаван буулгаж, цусны эргэлтийг сайжруулна, арсыг залуужуулж, тураах, илүүдэлчин целлютийг бууруулна, за зангирсан, агшилсан булчингуудыг амраадаг, бие махбод суларч, нервтэй, нервозтой байгаа хүмүүс бол бас тэр нарилдаг байх нь байна. Арсыг торгон зөөлгөн болгож яг л тийм торох шиг зөөлөх мэдрэмжийг бас өөртөж өгнө. За мөн хөгшрөх наснд хүрээгүй байж тамирдж сулдж тийм жоохон ийм унжуу байгаа хүмүүс байх юм бол бас шууд үр дүнгээ мэдэрдэг гэж байгаа. Хавар намарт л ерөн хүмүүс их ядаргаанд ордог шүү дээ, тий? Хавар ялангуяа тий. Одоо яг хаврын үйлрэл арай ирэх болоог өвлийнхэн дараа хавар аваа. Өвлж бас нэлээд зутар. Юу илээ гэж бодлоо. Даасан хаврын үйлрэл ихээр надад. Яг одоо хаврын ирэхгээгүй ч гэсэн өмнө өвөл гэдэг үйлрэл байгаа. За тэгээд өвөл бол мэдээж бид нэр айхтар даардаг, ядардаг шүү дээ. Тэгээд хавар нь дахиад зутарч харах хэцүү тийм учраас энэ машин бас нөгөө юу яадаг юм. Дээрээсээ ингээд бас даралтаар тий? Усан даралтаар усан массаж хийдэг юм байна. Доошоо бас саунтай. Тийм байна. Биеийн саунтай. Бүх цогц үйлчилгээ хийгээд байна шүү дээ. Тийм. Тэгээд одоо яг энэ дээр бол толгой гараад ингээ хөвчихнэ шүү дээ. Нүүр хэсэг ингээ толгой хэсэг гарчин тэнгүүд үсээ туслуулж байна. Тэгэл үсээ туслуулаад тий. Чакр нэвтэд үзэх хүнийг. За яг мэрэгжлийн хүн ирэхээр хэлж байгаа гэж чам. Хэрэгцсний дараа юу хийж магадгүй. За ингээ бүгдээ дараагийн өрөөл байгаа юм таа. Одоо тийм дуу гарсан байгаа хөөхөн хөлийн хуруугч харъя гэд. Одоо манай бүсгүүчүүд бол шинэ жилээр 100 дүүплэлтэй явдаг учраас гой хөлийн өрөө гарахгүй ингэсэн хөлийн өрөө муухай тийм учраас битггүй гэж. Би бол энд бол хэвээ үнэндээ бол орж үзээгүй байгаа. Үнэнгээл хэлээ орж үзээгүй байгаа. Тэгтээ орж үзье гэж бодож байгаа. Тэгээд мэдээж ганцаараа эхнэр нь орох биш. Нөхөртөөгөө ингээд хамтдаа суугаад, буу халаад, цай уугаад, кофе уугаад, сэтгүүл уншаад ингээд сайхан амрах боломжтой юм битггүй өрөө байгаа шүү. Тэгээд энд бол мэдээж нөгөө нэг им цэцгэн ийм уусдаг давс байдаг. Алжаал тайлдаг давс байгаа. Ийм давс ус хийсэн. Тэгээд хүнийг нөгөө нэг жинхэнэ утгаар нь хөлөнд маш олон тийм ядаргааны цэвгүүд, мэдрэлийн цэвгүүд байдаг учраас хөлийг л сайн амрааж хэрэгтэй гэж байгаа юм шүү залуучуудаа. Тэгээд би эрэгтэн учраас битгэхгүйд орохгүй гэж ичих зовх юмгүйгээр бас найз нөхдөдөө эсвэл гэр бүлийнхаа хүнтэй ирээд ороорой гэж зөвлөе. За хөлн дээр бол яалтчгүй чак юм ярихгүй та нар анзаарч байгаа бах те. Ягаад гэхээр өөрийнхөө хөлийг бол хүн өөрөө мэддэг байхгүй. За энэ бол мэдээж дүүшний өрөө байна. Дүүшний өрөө нь ягаад ийм том байгаа юм бэ гэхээр хүүхдтэйгээ хамт орох боломжтой тийм. Ээж нь ч маав нь хүүхдтэй хамт орох боломжтой магадгүй ингээд их нэртэйгээ ч юм уу хамтдаа ингээд кавнд гардаг шүү дээ хамт ингээд дүүшин ингээд ороод нороол тийм. За энэ энэ шүү дээ. Буруу яваад байна. За энэ өрөө бол бүтэн биеийн массажны өрөө. За битэрий одоо орох гэдэг байгаа. За бүтэн биед мэдээж ороход бол мастер массажистууд танд үйлчлэнэ. Тэгээд их нэртэйгээ энд ихнэр энэ төхөр хөвтөд те сайхан алжаалаа тайлаад бүтэн биеэ сайхан бариулаад хамгийн гол нэг толгой массажууд энд бас давхар ингэж хийгддэг тусгаалчлан бас хийгддэг учраас толгойн өвддөг хүмүүс бас хийх боломжтой. Тэр халуун хүнжил байгаа. Халуун хүнжил бол мэдээж нэг биеийн хорт бодисыг гадагшлуулдаг. Магадгүй нэг төрөө болчиххаа өвддөг ч юм уу. Зистед гэж байгаа. Зистед гэж манайхан мэдэн штэ.
ялангуяа нэг өвөл их хүйтэн байдаг орнуудад их хөвчлэн байдаг. Доороос дарахаар одоо энэ ихэр ямар муухай их мэддэг гэж бодох үедээ эрэгтэй хүн ч тусдаг тийм өвчин шүү. Тэгээд тийм учраас энэсээс урчин сэргийлэхэд юм халуун үнжил тустай. Тэгээд манай хамс ирс нэг өөрөө сонсохоор үзсэн дээр хаа гэж би бодож байна. Тэгээд амралтын өдрөөр гэр бүлээрээ үзэж байгаа бол өнөөдөр хаачхаа мэдэхгүй бол MS баг бас ирээд сонирхоорой гэж би зөвлөе. Энд болохоор чак битэрт нэг хэрэгтэй юм бол энд байхгүй. Яагаад вэ гэхээр битэр ч бол туранхаа хүмүүс. Өөрийгөөс оруулаад шүү дээ. Туранхаа хүмүүс. За энд бол хүүхэд гаргаад биеийн арьсууд нь ингээд цэллүүтээд жоохон арьс нь унжаад малчингууд нь суларцсан байгаа. Тийм хүмүүст бол энэ аппарат байгаа. Цэллүүдийн оддын сон гэж шүү дээ. Тий. За тэгээд энэ яадаг аппарат вэ гэхээр шүү дээ. Цэллүүдийг багасгадаг булчингийн бага зэргийн өвдөлтийг багасгадаг булчингийн агшилтын үед хэрэгэлдэг хэсэг газрын цусан хангамжийг сайжруулна, биеийг хэлбэржүүлж, галбиржуулж, тураадаг, арьсны эдийн бүтцийг сэргээдэг, биеийн болон нүрийн арьсыг чангалдаг ийм төхөөрөмж байгаа. Тэгээд энэ нь болохоор одоо шинэлэг юу вэ? Хувцсгүй хийдэг. Тий, хувцсгүй хийдэг ийм аппарат байгаа. Өмнө нь хувцсаа хийдэг байхаар хүний арьсыг ингээд татаж ингээд захаар зөөлөрсөн одоо арьснуудыг гой чангалж өгөх юм байна л да тий. Нэг юм судлаа хийчихсэн. Сэллүүдийг одоо хайлуулж байгаа, багсгаж байгаа, гидсийг чангалж байгаа, булчин чангалж байгаа бас зурнууд харагдаж байна. Эндээс яг харахад хүмүүс сайн ойлгож байгаа бох тий. Тэгээд бид тэр хоёулаа эрэгтэй хүн болохоор яг энэ тал дээр бол сайн мэдээллийг бол мэдээж бүр тийм бүсгүйч хүчийг төгс мэдэхгүй ч гэсэн өөрсдийнхөө нэг хар ухаанаар нөхрүүд шиг л ярьж байгаа юм шүү. Тэгээд манай бүсгүйчүүд маань бас битэрийн ярианаас ойлгохгүй байвал ирээд сонирхож байна. Энэ аппарат нь ямар ч байсан хүний зовиргүйгээр айсан чагалдаг. 20-той охиныг 40-той хүнтэй ингээд 40-тойнийхээ энэ аппаратанд оруулж хагаад ингээд ардаас нь харахад бол 40-той хүнийг 20-той гэж харддаг гэж байгаа. Тийм ахтар бүр хүний арьсыг чангалдаг. Сулсан тэрнээс суларсан арьсуудыг гэж ийм гоё чанга болгодог ийм аппарат байгаа юм байлээ шүү. Тэгээд бас магадгүй эрүүлэр турахыг хүсэж байгаа хүмүүс байвал бас ирж орж болно. Уусаа нөгөө цогц үйлчилгээг санал болгож байгаа болохоор энд маш олон төрлийн одоо биеийн хэсэг бүр дээр анхаарч өрөөнүүдийг бас гаргаж өгсөн юм байна тий. За одоо энд бол мэдээж за чак гэж суучих. За гэрлээ асаач тий. Асцсан байгаа юм байна. За энэ л ягаад ийм бүдэг гэрэлт байгаа юм бэ гэхээр хүнийг тод гэрэлт ч юм уу амарч яддаг шүү дээ. Гэрлээ унтрааж унтдагтай яг адилхан бүдэг гэрэлт хүнийг амраадаг. Тэгээд хөл массажд яваа энэ бол түрүүн шилжээс хөл массаж нь их сайн чанартай гэдэг сайн гэж. Тэгвэл одоо баялаг хөл массажд орж ирсэн. Бидний массаж бол 30-аас 40 минут хийгддэг. Эхлээд халуун тийм хүний хөлний ядаргааг тайлдаг тийм цайнд хөлөө дүрээд дараа нь массаж хийлгдэг тийм давуу талтай. Тэгээд мөн хөлөө бариулж хоорондоо нүдний массаж тий. Нүдний массаж хийдэг аппарат байгаа. Тэгээд сайхан дээш хараад хөлөө бариулгын нүдний массаж хийж болно. Мөн энэ толгойн одоо бүх цэгт хурц үйлчлэх одоо массажны аппарат байна тий. Малгай шиг тий. Малгай шиг өмсөө суучдаг. Тэгээд нөгөө VR гэж андуурваа тий. Тийм юм бол биш. Хүний одоо хамгийн гол юм чинь стресстэй байгаа чинь толгой өвдснөөс ч юм уу бас их болдог штэ. Иймэрхүү байдалтай байх юм тий. Тийм тэгээд хөлөө бариулаад одоо хөлөө үүдхгүй үзье за. За. Эхлээд ямар ч одоо гадруудаа танилцуулъя тий. За бид хоёр одоо энэ педикюрийн өрөөнд ороод ирсэн байна. За педикюрийн өрөөнд манай оргил сая хөлнийхөө одоо иврийг бахан осууллаа. Сая камерас тусдаа нэг тийж авахулъя гэж авахлаа. Бахан одоо энэ бахан төмөр энэ бахинтрийг хэрэгэлсэн байгаа. Тий энэ их ажиллагаа ихтэй байлаа гэсэн тий. Энэ эдний дүүжлүүлж исэн хүмүүсээс хамгийн их цаг орсон. Үйлчлэгээ байлаа гэж хэлсэн. Минийхийг болоод ер нь цэмгэр байна уу гэж байна. Нилээ олон километр явах юм шиг үе гэж байна тий. Машинаар болол тий. За ер нь бол энд гоё сайхан арьсаа зөөллөөд одоо эндээсээ гараад хөлний массаж руу орох юм байна. Эднийх бол их гоё хойноос ингэ сууж явахдаа бас ингээд массаж нурууныхаа массажийг бас хийлгээ доороос бас усан массаж бас давхар хийгээд их гоё өрөөлөө орж ирдэг. За өнөөдрийн амралтын аялал маань жинхэнэ утгаараа амралтын аялал байлаа. Тэгээд Москва хөтөлбөрийн 3 дугаар хорлолын Москва хөтөлбөрийн MS ба гэр бүлийн салон дээр ирж чакийг бас би уурсан. Бас хүүхдтэйгээ эхнэртэйгээ ирж орох ёстой хүний нэг юм шиг санагдаад. Тэгээд өнөөдөр хөлний массаж, педикюр, бүтэн биеийн массаж,
мөн одоо энэс би салж чадахгүй нэг үндэ массаж дууссан гэсэн үнэхээр салмааргүй байна. Үнэхээр тийм энэ дээр нөөрэ хөгжим явуулдаг. Тэгээ нэг массажлчдаг их гоё аппарат байна. Би энийг бол би аваад харьчмаа сангиж. За тэгээд өнөөдөр чакт ямар мэдрэмж ямар тийм кайфыг өгсөн бэ? За ер нь гоё юм байна. Сая одоо ингээл массажны хөлний ингээл массаж болол ингээл бүр маш жижиг хэсгээс эхлээл бүх ингээд одоо хэсэгт ингээд хурч маш гоё үйлчлэгийг үзүүлв. Яг ингээд өвдөж байгааг хөл ерөөсөө нэг өвддөггүй. Гэтэ яг ингээд массаж хийхээр яг нэг тийм өвдөлт нөө хоёрын байсан ингээд мэдрэгдэж байгаа байхгүй тий. Одоо хүн бол хүн л хойно тий бас ингээд ядардаг. Тэгээд тэр хоримтлагдсан ядаргаагаа бас та бүхэн гэр бүлээр ирж тайлаарай гэж хэлмээр байна. Хорооллын Москва их дэлгүүр гэж байгаа. Москва их дэлгүүрийн 6 давхарт байрлаж байгаа. Эми спа гэр бүлийн салон байгаа шүү гэж хэлмээр байна. Үнэхээр гоё үйлчлэгтэй газар байна. Ингээд өнөөдрийн амралтын өдрийн аяллалын маань хамгийн чухал зүйл бол мэдээж Эми спа байлаа. Тэгээд баярлаа гэж хэлье. Өнөөдөр сайхан амарлаа. Одоо яг одоо би унтмаар байна. Би бас дахиад ганц үйлчлэгээ үлдсэн хүлээж байгаа учраас би орно. Чак бас нэг үйлчлэгээ хүлээж байгаа тий. Тэгээд бүгдээрээ дараагийн аялал хүртэл түр баяртай. За амралтын өдрийн мэнд хүргээ үзэгчтэй өнөөдрийн амралтын өдрийн аяллаараа та бүхэндээ та бүхний сонголт нь за дээрс нь хөтний уйлал болж байгаатай холбогдуулаад сайхан мэдээлэл хүрэх болно. Тэгэхээр хөтний уйлал болж байгаатай холбогдуулаад хүмүүс одоо нүүрс төлөхгүйгээр одоо гэртээ дулаахан байхыг бол хүсдэг байгаа. Тэгэхээр өнөөдөр та бүхний сонголт нь шалны халаалт, за дээрээс нь халаалтын тэн, зурган тэнийг та бүхэндээ танилцуулах болно. Тэгэхээр өнөөдрийн танилцуулах гэж байгаа газар бол Дөлгөөн нуурын баруун талд байрлах 3 давхар байрлахын 3 давхарт нь байрлаж байгаа Эко Жигүүр компани худалдааны зөвлөх уран цэцэгтэй та бүхнийг уулзалж байна. Өглөөний мэндийг хүргэе. Сайн байна уу? Та бүхэндээ бүгд өглөөний мэнд хүргэе. За хүмүүсийн хувьд бол Эко Жигүүр компаниг бол маш сайн мэддэг болсон. Хэрэглэгчд нь бол ам сайтай байдаг. Тэгэхээр өнөөдөр бол энэ шалны одоо халаагур болох одоо пилонка халаагурыг танилцуулж байна. За манад орж ирж байгаа одоо энэ пилонка халаагур маань бүгд нь солонгос улсаас орж ирсэн. Тэгээ байгаль орчинд ээлтэй, агаар хуураа шулахгүй. Тэгээд одоо технологийн өндөр найдвартай чанартай одоо ийм халаагур байгаа. Энэ халаагур маань болохоор ус чийг нь тэсвэртэй. Тийм хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө байхгүй. Одоо ийм халаагур байгаа. Халаалтай байгаа. Тийм. За цаашлаад энэ халаагур бас үзэгчтэй танилцуулъя. Энэ маань болохоор одоо энэ пилонка халаалт юм маань суур дэвсгэр байгаа. Тийм. Энийг болохоор бетон шалан дээр дэвсэж өгөөд тэгээд пилонка халаалтаа барьж шахах хэрэгтэй байгаа. Энэ болохоор энэ маань зөөлөвч маань болохоор юу ус чигний хамгаалттай. Тий. Давхраас салхи нэвтрүүлэх. Тийм салхи нэвтрүүлэхгүй ус чигний хамгаалттай. За цаашлаа. За үзэгчдийн маань байнгын асуудаг бол зургийн тэн байгаа. Тэгэхээр зургийн тэн бол өнгөний бол нэлээд сонголттой, зургийн нэлээд сонголттой гэсэн. Зургийн тэнийхээ халах процессыг бас үзэгчтэй танилцуулаач. За энэ зургийн халаагур маань болохоор маш олон төрлийн сонголттой байгаа. Байгалийн хүүхдийн өрөөний гэдэг ингээд энэ маань болохоор нэг ширхгээрээ 5-8 м квадратыг халаана. Тий. Тэгээд ус чигэнд хамгаалтай ханд одоо гаргашаа түлэгдэчихүү халжчихгүй гэх юм байхгүй. Энэ маань болохоор карбон хитулаан туяагаар халдаг. Тэгээ бас нөгөө хүний бие тор нөлөө авахгүй. Байгаль дээртэй эрчим хүч хэмндэг. Ийм байгаа. Эко халаагур гэж сонсон. Тэгэхээр сүүлийн үед одоо хүмүүс сонголтоо хийхдээ эрчим хүчний хэмнэлтэйг сонгодог. За дээрэс нь өөрсдийн бие сөрөг нөлөө байхгүй, хуурай ашиглахгүй, агаар хуурай ашиглахгүй гэдгийг сонгодог. Тэгэхээр өөрөөсөө энэ нэм бактерийг устгадгаа гэж сонсон. Тэгэхээр нэм бактери устгаж байгаа одоо энэ технологиг хамгийн анхны гаргаж ирсэн хүн Германы алдартай хүн гэж би бас сонссон.
Энэ одоо нөө шалны халаагуур халаалт болоод энэ халаагуурын маань одоо карбон хит туяагаар халдаг гэдэг байгаа шүү дээ. Энийг одоо анх үүсэн байгуулсан нь болохоор Германы Нобелийн шагнал Бен гэдэг хүн байгаа. Тий. Энэ хүн маань болохоор энэ карбон утсанд одоо халаагуур хийхдээ хүний биед хор нөлөө байхгүй байгаль маш их хортой агаар хуурж байгааг энийг судлаад энэ юг технологи бүтээсэн байт юм билээ. Тий. За цаашлаа энд бол өлөгдөг бол халаалтай байна. Тэгэхээр манай үзэгчд манаас гэрийнхэн зай орчмыг одоо хэмнэх гэж байгаа. Дээрэс нь бол энэ бол авч явахад нэлээд хялбархан. Тийм өлөгдөг одоо халаалтай. Өлөгдөг халаагуурыг бол байшин, гэрт, байранд бол өлгөж хэрэглэхэд илүү тохиромжтой. За ажиллагааг нь бол үзэгчдэд танилцуулъя. Тий. За одоо энэ халаагуур маань болоод ирэхээр бас л нөгөө эко. Тий хүний бие сөрөг нөлөө байхгүй, байгаль орчинд ээлтэй, бас эрчим хүч хэмнэ. Карбон утсаар хэд улаан туяагаар ажиллаж байгаа. Энийг одоо ингээд бид энэ удирдлагаараа асаана унтраана. Одоо ингээд асаагаад байж хахад энэ өрөөний чинь энэ маань болохоор өрөөний температур заадаг. Дулаан мэдрэгч. Тий. Тэгээд 20 градус. Тий 20 градус. Манай өрөө температур маань 20 градус байна гэсэн. Тэгээд энд нэмэгдэрээ дараад ингэхлээр өрөөнийхөө температурыг заагаад тавьчихна. Тэгэхээр өөрөө дулаанаа мэдрээд энэ заасан температур дээр очиод амарна. Тий амарч асаж ингэж юу ажилтдаг байгаа. Ийм утгаараа хамгийн гол нь цахилгаан хэмнэл гэж байгаа. За цахилгаан хэмнэлтийн хувьд нэг цагт хэдэн киловаттыг? Энэ маань болохоор цахилгаан хэмнэлттэй гэж байгаа. Энэ цагт гэхэлэр метр квадратаас болно. Авж байгаа халаагуурын хэмжээгээс болно. Тэгээ энэ маань бол одоо энэ гихтэл одоо 1.2-тай. 1.2-тай гихтэл нэг цагт 1.2 киловатт иддэг байх нь. Тий. Тэгэхээр энийг ингээд өдрийнхөө юунд үржүүлээд гаргахлаэр энэ маань хамаагүй хэмнэлт одоо нөгөө зарж байгаад тэн халаалт эдрээс бол 50% хэмнэлттэйгээр гарч байгаа л да. Өөрийгөө бас онцлог нь бол өөрийгөө амраагаад авцаад халаад гэсэн. За хүмүүсийн нэг асуудаг асуулт бол за орой ирэхэд бол гэр хүүтэн ухтахаар бол нэлээд тухгүй байдаг. Тэгэхээр орой ирэхэд одоо халаалт мань ажиллаж исэн гэрийнхэн температурыг одоо мэдрээд ингээд дулаан байж болно зүгээрээ гэж ярьдаг. Тэгэхээр тих боломж гол нь байна уу? Бага. Тийм өөрөө халгаад байна. Энэ маань болохоор хамгийн гол нь би удирдлагатай гэдэг утгаараа цагаа тааруулаад энэ маань болохоор одоо гэрээсээ гараад явахдаа цагаа тааруулаад ингээд цагаа тааруулаад орчихно. Гэрээс гарахад энэ маань болохоор бүрэн унтна. Эргээд гэртээ эрэхтээ одоо яана би дараад байна тий хизээ халах бол гэж айх аюул байхгүй. 1-3 минутын дотор эргээд асаалаа. 1-3 минут дотор л хаслах. Хүчин чадалтай. За тэгэхээр өлөгдөг гэж тэгэхээр гэрт байршуулах боломж хэрвээ. За энэ маань болохоор ингээд ханд өлөгдөг бас дугуйнд суйрлуулдаг байгаа. Дугуйнд 2 төрлөөр хэрглэж болно. Дотроо 6 төрлийнх байгаа. Гэрт хэрглэж болно. Гэрт хэрэглэхдээ энэ бол 5 хантай гэр болохоор 24 м квадрат гэж явдсан юм билээ. Тэнд болохоор энэ метр квадратаас одоо 12-оос 14 тий одоо метр квадратаас л болно л доо хэмжээ хязгаарна. За цаашлаад шалны халаалтаас үзэгчдэд танилцуулан ажиллах гол яаж халдгийг эрүүл мэндэд хэр ашиг тустай. За дээрэс нь бол хүмүүсийн одоо асуудаг асуулт бол манай шал модон шалтай, за дээрэс нь бол бетонын шалтай аль одоо шаланд илүү тохиромжтой ингэж асуудаг. За энэ хавтан маань болохоор одоо бас л бүгд нэг солонгос усаар орж ирсэн бас л эко гэдэг нь энэ маань болохоор одоо дээрэс нь хулдаас тавьж болно. Тийм энэ даац энэ пленка халаагаараа бодвол энэ маань даац ихтэй. Тийм болохоор шахад тавиад хулдаас тавьж болно. Пленка халаагар маань хамгийн гол нь юу паркеж хана гэдэг байгаа шүү дээ. Энэ маань болохоор тех шаардлага байхгүй. Тэр нь шууд хевсээ тавьчих болох. Болно. Хевс дороож хулдаасаа тавьж болно. За тэгэхээр хоёул бол үн ханшны тал дээр ер нь бол мэдээллийг өгөөг байгаа. Тэгэхээр энэ шалны халаагар маань үнийн хувьд энэ маань болохоор ингээд 80,000 байгаа. Тий. Энэ хэдэн метр квадрат? Уртааш метр далтай, өндрөөш 85 см байна. Тий. Тий 80,000 төгрөг. Тий 80,000 төгрөгтэй. Өлөгдөг тээний хувьд метр квадратаас шалтгаалаад бас үнэ харилцан адилгүй баг. Тэгэхээр доод хэмжээ дээш бас хэдэн төгрөгийн үнэтэй бодлоо. Манай энэ халаагуурд маань болохоор 250,000-аас 500,000 хооронд метр квадратаас хамааран зарагдаж байгаа. Манайх бас үнийн хямдрал явагдсан байгаа. Тэгээ худалдан авалт болгоноос 20,000 төгрөг татж өгч байгаа.
Сайхан мэдээ байна. Дугуй халаагуурыг бас үзэгчтэй танилцуулъя. Гэр болоод альбан байгууллагт тавихад илүү тохиромжтой халаагуур байна. Хэдий сэдэн метрийг халаах одоо хүчин чадалтай халаагуурууд байна. Танилцуулаач. За энэ дугуйтай халаагуур маань болохоор нөгөө ханд өлөгдөхтэй адилхан. 2 янз байгаа гэсэн шүү дээ. Тэр маань болохоор метр квадратаас болоод энэ одоо энэ 1.4 метр квадрат маань болохоор 14-өөс 16 метр квадратыг халах хүчин чадалтай байгаа. Тэгээд 14, 16-аас 18, 18-аас 20 гих мэтчлэн метр квадратаараа халаагуурууд маань ингээд тавигдсан байгаа. Энийг бас өлгөж болд юм шиг байна тий. Одоо энэ өлгцэн байгаа нь энд байна л да. За өлгцэн байдлаар хэмж болох нь хэрэглэж болох нь. За дээрэс нь одоо албан байгууллагуудын жижүүрийн өөрөө маш одоо хүүтэн байгаад байдаг. Тэгэхээр жижүүрт тохиромжтой одоо бага хэмжээг халаадаг бас халаагуур тэнд байна. Тэрийг бас үзэгчтэй танилцуулъя. Манай энэ халаагуурууд нь болохоор айл гэр албан байгууллага, офис, сургууль цэцэрлэг бүгдд нь тавигдаж байгаа. Гоцоо сургууль цэцэрлэг манайхаас маш ихээр авч байгаа. Тэгвэл нөгөө эко хүүхдэд хор нөлөөгүй гэдгээрээ. Тэгэд энэ жижиг болоод ирэхлээр одоо нөгөө албан байгууллагуудын одоо хамгаалтын тийм харуул хамгаалтын байдаг өрөөнд нэн тохиромжтой 8-10 метр халаах хүчин чадалтай. За тэгэхээр эдгээр халаагуур бас удирдлагаар ажиллах уу? Бүгд ийм аппараттай, ухаалаг одоо төхөөрөмжтэй гэх юм уу да. Тий? Өөрөө мэдрэх төхөөрөмжтэй. Тэгээд бүгд энэ удирдлага аппарат нь бүгд дагалдан ирж байгаа. За эдгээрээс бас худалдаа авалт тутамд 20,000 төгрөг хэмнэ гэсэн үг. Тэгсэн. 20,000 төгрөгийн хямдралтай. За албан байгууллагт болоо за дээрэс нь айл гэрх одоо гэр шалны халаалтыг одоо авах тохиолдолд өөрсдөө суйрлуулж өгнө. Тэг нь манайх болохоор одоо энэ шалны халаалтыг бид нар одоо үнэнд нь багтаад бүх дагалдах хэрэгслүүд болоод тийм ажлын хөлсөн дотор орсон байдаг. Үндэ орсон байдаг. Тэр маш боломжийн үнэтэй санагдлаа. Гадуур бол тэн халаагуур халаалт маш өндөр үнэтэй худалдаалагддаг. Тэгэхээр танай компани нэр чи өөрөө эко жигүүр гэсэн нэртэй. Тэгэхээр танай бүх оруулж ирж байгаа бүтээгдэхүүн бүгд бас эко гэдгээр бас онцлог давуу талтай юм байна. Тэгэхээр энэ халаалтын хувьд зарим хүмүүс бол халаалтын тэн болоод ус тавих шаардлагатай гэсэн ойлголт байгаа гэдэг. Тэгэхээр энэ тайлбар дээр та бас мэдээлэл өгөөч. Энэ халаагуурууд маань болохоор нөгөө агаар хууршуулахгүй би түрүүнд хэлсэн тий эрүүл мэндэд сөрөг нөлөө байхгүй эмчилгээний зориулттай гол нь. Тийм болохоор хажууд нь ус тавих ямар ч шаардлага байхгүй. Энэ маань өөрөө эмчилгээний зориултаа болохоор нөгөө карбон хэт тулна туяа маань болох хүний биеийг одоо нөгөө чиг, баам гэдэг өвчнөд байдаг ш. Тэдрийг эмчлэх хүчин чадалтай агарын тооцон зэрэг устгадаг байгаа. За амралтын өдрийн аяллаа нэвтрүүлгээр өнөөдөр та бүхэндээ зориулаад өлгөө нуурын замын баруун талд байрладаг 3 дахь байрлагын оффист хүрэлцэн ирж эко жигүүр компани халаагуур тэнүүдийг танилцуулсан байгаа. Тэгэхээр хүмүүсийн хувьд бол хүдний улирал ирсэн байна. Ямар халаагуур, ямар тэн авах уу гэж боддог. Тэгэхээр та бүхний сонголтонд өнөөдөр зориулаад зурган халаагуур, за дээрэс нь пилонкон халаалт, хавтан халаагуурыг та бүхэндээ танилцуулсан. Тэгэхээр айл гэр албан байгууллага, офис, сургууль цэцэрлэг та бүхэн бас энэчнээс хурц ирээ сонголтоо хийхэд худалдаа авалт тутмаас 20,000 төгрөг хөнгөлж өгж байгаараа гэдгээр онцлог давуу талтайгаа. Тэгэхээр үн ханшны хувьд бол 250,000 төгрөөс 550,000 төгрөгийн хооронд бол хэлбэлзэлж байгаа. Тэгэхээр үний хувьд бол харьцангуй зах зээлийн үнээс хямд та бүхэндээ худалдаалж байна. За дээрэс нь зургийн халаагуур бол өнгөний өргөн сонголттой, зургийн өргөн сонголттой, дээрэс нь хүүхдийн өрөөд огцолох боломжтой, гал тогоо, том өрөө гэсэн сонголтуудад зориулаад зургийг бол шийдэж өгсөн байгаа. За дээрэс нь бол үний хувьд бол нэг хавтан 180,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байгаа. Тэгэхээр та 180,000 төгрөгийн хавтан авах гэж байгаа бол худалдаа авалт тутмаас 20,000 төгрөгийг хөнгөлүүлэх боломжтой дуулахад таатай байна. Тэгэхээр та бүхэн гэр бүлийнхаа халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлэхийг хүсэж ивэл эко жигүүр компани халаагуурыг бас сонгон хэрэглээрэй гэж хүсмээр байна. Тэгэхээр онцлог давуу тал нь бол нэм бактерийг өөрөө устгадаг. За дээрэс нь хит ягаан туяагаар халдаг гэдгээр онцлог давуу талтай. Тэгэхээр хит ягаан туяа бол эмчилгээний зорилттой байдаг. Тэгэхээр үе мөч болоод одоо арьсанд бол нэн тохиромжтой. Яагаад гэвэл арьсыг бол хурь ашиглахгүй, агаарыг хурь ашиглахгүй гэдгээр онцлог давуу талтайгаа. Тийм учраас та бүхэн бол хажууд нь ус тавих шаардлага өгдүүлэхэд таатай байна. Тэгэхээр та бүхэн доор гарч байгаа утсаар холбогдоод хямдралтай үнээр авах боломжтойг дуулахад таатай байна. Ингээд өнөөдрийн амралтын өдрийн аяллаа нэвтрүүлэгтээ хамт үзэгчтэй баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргүүлцлээ. Түр баярлалаа үзэгчтэй.
амралтын өдрийн өнөөдөр аялал нэвтрүүлгээрээ та бүхэндээ Долтон брендийн ус зөвшөөрлөгчийн талаарх мэдээллийг хүргэхээр гадаад харилцааны менежер Хуландаа та бүхнийгээ уулзуулж байна. Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За, Долтон ус зөвшөөрлөгчийн талаар үзэгчдэд мэдээллийг хүргээж, за яг ижил төстэй одоо ус зөвшөөрлөгчээс онцлог давуу тал нь юу вэ? За эхлээд бол энэ брендийнхаа түүхийн талаар товч танилцуулъя. 19-р зууны үед Европ твд холер өвчин тархаад одоо Европ твийн хүн амын 3/1 нь бол холер өвчнөөр эндчихсэн байна. Энэ үед Английн цэргийн жанжин Хенри Долтон гэдэг хүн шавар вараар шүүсэн усыг хэрэглэсэн хүмүүс бол өвчин халтахгүй байна гэдгийг олж нээсэн байна. За тэгээд тэр хүн одоо хамгийн анхны фильтрийг одоо ингэ нээгээд тухайн үед нь тэрийг Натан хаан өндрөөр үнэлж тэр хүнд бол цэргийн генерал цолоор шагнажсэн байдаг. За тэгээд ингээд цаашдаа бол энэ брэнд Долтон гэдэг нэртэй энэ брэнд үүсэх түүх болсон юм аа. Долтон фильтрийн гол онцлог бол одоо байгалийн жамаар усыг шүүхдээ ижил жамаар шүүдэг. За энд бол хамгийн гадна талаар байж байгаа энэ фильтр бол цагаан одоо керамик буюу шохон фильтр гэж байна. За энэ цагаан шохоо бол одоо далай тэнгисийн оролд байдаг 150-60 сая жилийн өмнө мөхсөн далайн амьтдын яс буюу одоо манай хэлтгэр бол одоо кальц буюу керамик гэж байгаа. За энэ шүүлтүүрээр хамгийн анхан шатнд шүүгдэнэ. За энэ бол 0.5 микроноос том хэмжээтэй бүх имийг гадна тал дээрээ шүүгээд үлдээч. Энд бол бохирдол нь үлдэнэ гэсэн. За энэ дээр тэгэхээр 0.5 микроноос том хэмжээтэй буюу зэв, холоор хатуулгын нэгдлүүд энэ дээр шүүгдэж үлддэг гэсэн. За цаашаа энийг нэвтэрч гарсан ус нь энэ одоо нүүрсэн фильтр дээр шүүгдэнэ. Энэ нүүрсэн фильтр дээр бол жижиг органик нэгдлүүд буюу үнэр амт шүүгддэг. За ингээд дараа нь мөнгөжүүлсэн фильтр гэдэг энэ суурьсгээр ялтас байгаа. Тэргээр дамжаад гардаг. За тэгэхээр инхээр ус бол зэв, холоор хатуулга үнэр амт нь шүүгдээд хэрэгцээт ирсэн усандаа үлддэг ийм гол онцлогтой байгаа. За Долтон фильтрийн гол онцлог бол одоо энэ цэвэрлж хэрэглэж болдгоор гол онцлогтой. За байн одоо солиод хэрэглээний зардал мөн одоо хүн хүчний зардал гарахгүйгээр өөрснөө гэр ахудаа цэвэрлдэг. За тэгээд нэг удаа худалдаж авчаад хамгийн багадаа 3 жил хэрэглэж агаад фильтрийн сольдог. За тэгээд цаашдаа бол фильтрийн зөвхөн солиол хэрэглээд яваад байна. За жишээлбэл энэ дээр энэ одоо хэрэглэсэн шинээрээ байж байгаа болон хэрэглэсэн энэ фильтрүүдийг танилцуулж байна л да харагдаж байна. За тэгэхээр энэ бол огт ингээд шинээрээ хэрэглээгүй байж байгаа энэ фильтр гэж байна. За энэ бол ойролцоогоор нэг 7 хоног хэрэглэсэн фильтр ингээд байж байна. 7 хоногийн дотор одоо бид нэр ийм их одоо ходоодондоо зэвийг оруулсан байх нь шүү дээ. Тэгэхээр энд бол гадна талын шохоонд бүгд одоо наалтцсан байна гэсэн үг үү? Тийм бүгдээрээ шүмдэл үлдсэн гэсэн. За тэгээ энэ бол яг тухайн газрынхаа зэвний одоо зэв холоор хатуулгын их багаас хамаарат янз байна. Зарим газар бол ингээд 7 хоног болоод юм болж болно. Энээс ч илүү бас бохирдол байж болдог. Одоо ундны усны бохирдол бол ямар хөө байгааг та бүхэн бол хинэрч хэлүүлгүй мэдж байгаа. Тийм учраас энийг бол тайлбарлах нь илүү цохоо гэж бодож байна. За цаашлаад одоо Долтон брендийн одоо ус зөвшөөрлөгчийг бас үзэгчд маань гэртээ байрлуулахыг хүсэж байгаа баг. Тэгэхээр яаж байрлуулах зааврыг нь бас танилцуулаач. Одоо жишээ нь энэ шүүлтүүрээ аваад шууд төвийн шугамдаа холбоно гэсэн үг. За энэ хоёр янзаар холбогддог. За жишээлбэл одоо энд байж байгаа нэг фильтр дээр танилцуулчих. За энэ бол яг үндсэн байрлал нь бол одоо ингээд кранттэй одоо тасгуурын дээр байрлаад ингээд кранттай шууд холбоотой байж байна. За тэгэхээр нөгөө крантны үзүүртэй холбоч нь суйрлахад их амархан. За ингээд холбочих нь. За тэгээд эндээс бол гарч байгаа ус нөгөө зэв холоор хатуулга үнэр амт нь шүүгдсэн хэрэгцээтэй ирсэн ийм ус байгаа учраас одоо шууд ууж хэрэглэх боломжтой. Тийм шууд одоо цэвэршүүлсэн цэврээс гарна гэсэн. За тэгэхээр нөгөө байн ингээд нөгөө боллонтой ус захиалаад ингээд одоо нэгдүгээрт тэр мөнгө зарцуулна тийм хоёрдугаарт болохоор тэр хүнийг нүлэх цаг хугацаа зарцуулахгүйгээр эндээс шууд ингээ ууж хэрэглэдэг бас гардаг бас давуу талтай. За ийм одоо тасгуурын дээр ингэж суйрлуулж байрлуулад хэрэглэдэг нэг загвар байна. Мөн тасгуурын доор ингээ далд байрладаг бас юм загвар байгаа шууд одоо цоргон гарч ирдэг ийм загвар байна. Мөн одоо энэ төвийн шугамтай холбоод хандаа байрлуулдаг ийм халаагч байна. За эндээс бол ингээ тийм халуун утан цэвэршүүлсэн ус гарна гэсэн. Энэ бол шууд төвийн шугамдаа хүүтний халуунд байршуулна гэсэн. Энэ бол ерөөсөө цэвэр ус хүүтэн ус ирнэ. Хүүтэн усыг энэ халаанд хөргөнө. Тэгээл хүүтэн ус чаргаж болно. Халуун ус чаргаж болно. Наал одоо тэгэхээр үзэгчд маань одоо баллаантай ус цэвэршүүлэгч анхны худалдан авалт хийхэд бол харьцангуй хямд байдаг. За дээрээс нь одоо байсгээл одоо сарын хэрэглээ баг баллаантай ус цэвэршүүлэгчийг зарим одоо айл ам бүлэгтэй айл бол баг сарын хугацаанд хэрэглээ дуусчдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол төвийн шугамаас ингээ холбогдож байгаа учраас худалдан авалтандаа ус авахгүй ямар ч одоо шаардлага байхгүй бас үзэгчдэд болгохын таатай байна. За эндээс өөр бас загварууд байна. Манай Долтон брендийн
энэ шүршүүрт хэрэгэлдэг болон нүүр гар угаадаг одоо угаалгын өрөөнд байдаг байна. Эсвэл одоо энэ шүршүүрт хэрэгэлдэг гэдэг ийм бас олон төрлүүд байдаг юм аа. Энэ фильтрүүд бол 6-аас 7 сар хэрэглээд доторчлынхын шүүл төрийн солидог. Эднэр бол цэвэрлээд хэрэглэдэг. Ундны усных нь бол цэвэрлээд хэрэглээд явдаг. Тэгэхээр ундны усыг одоо энэ байршуулахад бол хаанч байршуулж болох боломжтой байшин. За дээрэс нь байранд орон зайг бол маш хэмнэж чадж байгаараа бас онцлог давуу талтай дуулахад таатай байна. За цаашлаад өөр одоо жишээ нь одоо энэ шүршүүрийн хэрэглээ гэхэд одоо эмэгтэйчүүдийн хувьд бол арьс хуурай шиг асуудал бол маш их байдаг. Ялангуяа одоо эмэгтэйчүүд бол өдөр тутамдаа усанд орж хэрэглэдэг. Тэгэхээр байнгын одоо биеэ туслах завгүй ч юм уу тийм эмэгтэйчүүд маш их байдаг. Тэгэхээр энэ бол хуурай шилжүүлгүйгээр онцлогтой юм. Дээш тэглэгээ яг одоо усны хатуулгыг арилгачиж байгаа учраас зөөлрүүлсэн усаар угааж байгаа шүү дээ. Тэгэхээр арьснаас гадна усанд бас их нөлөөтэй. За шүүсэн усаар угаасан ус бол шампуны хөөсрөлт их болж үйлчлэгийн сайжирдаг. За тэгээд үр дүнгээ илүү сайн өгдөг. Тийм учраас ус арьс бол мэдээж гоё болно. За түрүүнийхээ ярьсныгаа бас хоёлоо үргэлжлүүлээ. Угааж цэвэрлээд одоо 3 жилийн дараа одоо солих боломжтой гэж та түрүүн энийг үзүүлсэн. Тэгэхээр цэвэрлэх явцад одоо тухайн одоо шавар маань өөрөө бас багасж эхэлдэг. Энэ одоо юучгүй болоод нүүрс нь үлдэн гэж бас тайлбарласан маа. Тэр тал дээр илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчтэй өргөж. За энэ керамикын давхаргын үе бол ойролцоогоор 8 орчим мм-ийн зузаантай байдаг. За тэгээд одоо түрүүн харуулсанчлаа одоо ингээд бохирдоод ингээд шар өнгөтэй болж штэ тий. За тэр зарим газар бол бүр шар битгийл ногоон замгтаач болсон байдаг. За тэрийг нь өөрийг нь дагаж ирдэг зориултын цэвэрлэгчээр одоо зүгээр л одоо энгийн урсгал тосонд ингээд угаачна. За тэгэхээр цэвэрлэх тоолонд энэ давхаргаас нэмгэрээ тасагтаад байна гэсэн үг. Нэмгэрсээр агаад ойролцоогоор 3 орчим жилийн дараа энийг бол нэг 3 орчим жилийн дараа нэмгэрсээр агаад энэ маань нэмхэн болоод цоорно. Тэгэхээр нь л энэ голынхоо фильтрийг солино тийм. Үн ханшны хувьд хэдэн төгрөгөөр худалдаалагдж байгаа вэ? За дээрэс нь олноор нь алтан байгууллага авах юм уу? Айл гэр цэцэрлэг олноор нь худалдаа авалт хийхэд хямдрал урамшил гэж байгаа юм. За хямдрал урамшил бол мэдээж байгаа. За үндсэн үн бол одоо яг жишээ олгоод хэлэхэд энэ нөгөө тасуурын дээр байрладаг ундны усны фильтр бол 390 мянган төгрөг байгаа. 390 мянган төгрөгөөр нэг удаа авчаад 3-аас 4 жилдээ фильтр салах өөр янз бүрийн одоо сервис үйлчилгээний асуудалгүй хэрэглэнэ гэсэн. За одоо бусад энэ одоо шүршүүрийн угаалгын өрөөний фильтрүүд байгаа. Эднэр бол зах зээлээс харьцангуй хямдхан үнэтэй бас боломжийн үнэтэй байгаа. Олон загварууд байгаа. За хаягийг үзэгчдэд болгоё. Манай хаяг 13 дугаар хороолол дунд зам одоо хуучнаар натур худалдааны төвөж байсан шүү дээ. За тэрний замын ард элит түшиг гэсэн байранд байгаа. За тэгээд дуудлагаар хөргүүлээд авч болно. За баярлалаа. Бас монголчуудынхаа эрүүл мэндийн төлөө одоо өдөр тутамд нь хэрэгэлдэг ус цэвэршүүлэгчийг цаг алдалгүй оруулж ирдэг танай хамт олон өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Та нарт ч гэсэн баярлалаа. Манайхаар зочилж ирсэнд баярлалаа. Аялал зугаалгаар хөдөө явахаар автомашина бэлдэж байгаа та бүхэндээ Toyo брендийн албан ёсны дистрибьютор Toyo Tires худалдааны төвийг танилцуулъя. Toyo дугуй нь Япон, Европ, Америкийн чанарын сертификат, олон улсын орчны үнэлгээний стандартын шаардлагыг бүрэн хангасан дэлхийд тэргүүлэгч брэнд дугуй ба Toyo Tires дугуй нь Toyo брендийн суудлын Jeepney гэх мэт бүх төрлийн автомашин таарах 4 улирлын Бартаад замын өвлийн цоошин дугуйнуудыг үйлдвэрээс нь хээ болон хэмжээний өргөн сонголтоогоор худалдаалж байна. Toyo дугуйн чанар, эдлэгээ, аюулгүй жолоодлого, тогтворжилт зэргээр хамгийн дээд зэргээр үнэлэгдсэн бат бөх чанар, удаан эдлэгээ, нойтон болон хуурай гадаргуутай зам дээрх дээд зэргийн барьцалдах чадвар, ачаалал дах чадвар, элэгдэл удаан зэргээрээ хэрэглэгчдэд танигдсан сайн чанарын бүтээгдэхүүн юм. Мөн та бүхэн манай төвөөс дэлхийд нэр хүндтэй Hankook, Bridgestone брендийн шинэ хуучин обууд дугуйнуудыг хээ болон хэмжээний өргөн сонголттойгоор хамгийн хэм дүнээр худалдан авах боломжтойгоос гадна манай дугуй засварын төвд худалдан авсан дугуйгаа солиулах, эвдрэл гэмтэл гарсан дугуйгаа засварлах, солих, тэнцвэржүүлэлт хийх, азотоор саруулах, хийлэх зэрэг цогц үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд найдвартай хийж үйлчилж байна. Зориултын төхөөрөмжөөр мэрэгжсэн хамт олон үйлчлэх учир таны обууд гэмтэх, сэвтэх аюулгүй байдаг учраас та бүхэн манайхыг зорин дугуй засварын үйлчлэгийг авахаас гадна сайн чанарын дугуйгаар машина тоноглож санаа зовох зүйлгүйгээр хөдөө аялал зугаалгандаа яваарай. Бид түргэн шурхаа найдвартай үйлчлэх болно. Манай хаяг Гурвалжингийн гүрний урд Шунхлаа шатхуун түгээх станцын залгаа байрлах Toyo Tires дугуй худалдааны төв.
Холбогдох утас 99-ээс 42 74, 94 тэгтэг 53 53, 94 тэгтэг 47 47. Хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Дараагийн зочид студид хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр ласантын эмнэлгийн захирал Болормоо. За нөхөн сэргээх аппаратын инженер Даваасар нар хүрэлцэн ирсэн байна. Амралтын өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За та бүгд ч гэсэн амралтын өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр ласантын эмнэлэг маань одоо ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг эмнэлэг үлээ тийм үзэгчтэй танилцуулъя. Манайх ерөнхийдөө эмчилгээний бас гоо заслын гэсэн хоёр чиглэлтэй. За гоо заслалт, найрс гоо заслын, биеийн арьс арчилгаа, нүүрний арьс арчилгаа, маникюр, педикюр гэдэг бүрэн цогц үйлчилгээтэй гэр бүлийн спа саунтай. За эмчилгээний хэсэг маань хоёр төрлийн аппарат байгаа. Нөхөн сэргээ физик эмчилгээ. За нөгөө арцгийн булчин чангалагч физик эмчилгээ гэсэн. За энэ удаа бид нар бол энэ нөхөн сэргээ физик эмчилгээний аппаратаа танилцуулахаар студид ирчээд байна. За энэ аппарат маань Японы Nihon Self Medical гэх компани BT 14,000 гэх цахилгаан соронзон долгионы эмчилгээний аппарат байгаа юм. За ерөнхийдөө бол энэ аппарат маань цус цэвэрлэх, цус шингэлэх, эд ис болгоны цусан хангамжийг сайжруулах, эсийн төвшөнд нөхөн төлжүүлэх юм өндөр үйлчилгээтэй аппарат. Цус цэвэрлэх гэхээр би нэг цус сэлбэх илүү юу л эндээс цус аваад хаашаа жилээ хийгээд идэг. Тэр одоо биш үү? Тэр биш л дээ. Тэгэхээр энэ суц юутай холбоогүй юм байна тий. Манай энэ аппарат зүгээр энэ одоо сандал дээр суугаад энэний нөгөө ийм дэвцгэр байгаа л да. Тэрэн дээр та суухад таныг одоо 14,000 вольтын цахилгаан өрчлөлөөр секундэд 50 удаагийн микро массаж хийж өгдөг байхгүй юу. Ингэж микро массажийг цусанд хийж өгснөөр өтгөрсөн цус шингэрнэ. Мөн улаан бөмбөн задарснаар эрүүл залуу болно гэсэн. Нас залуу цус шингэн гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар манай аппаратын гол зорилго нь өөрөө цусыг шингэлэх. Хүн яагаад цус нь өтгөрчд юм бэ гэхээр хоол хүнс тийм ээ. Нэгдүгээр хоол хүнс, агаарын бохирдол, стресс одоо ингээд бүх одоо гадны хүчин зүйлээс тийм ээ. Мөн одоо бид нар өөрсдийн одоо амьдралын унтах, амрах цаг маань одоо бас зөв зохицдохгүйгээс болоод бас тэгээд ингээд цус яна бас ийм уух тийм ээ, антибиотик уух энэ бүхэн хүчин зүйлээс болоод бидний цус бол маш их өтгөрдөг. Инхээр энэ аппарат нь энэ одоо өтгөрсөн цусыг одоо задлж өгөх юм бол гэсэн үг. Зөв. За тэгээ 14,000 вольт гэсэн үү тий? Мэдрэгдэхгүй юу хүнд? Мэдрэгдэхгүй. Энэ нөгөө тусгай одоо диодоор үйлчилж байгаа учраас одоо зүгээр л чамд бол ямар ч мэдрэгдэхгүй. Гэхдээ чамд бол одоо яоны шилээр бас зүгээр ердийн аргаар энэ төр бол чиний бүх биеийн цусгүйж цахилгаан гүйдэлгүйж байгааг бол одоо мэдрүүлнэ шүү дээ. Ингэж цахилгаан гүйдэлгүйснээр одоо хүний цус шингэснээр яах вэ гэхээр хамгийн гол нь одоо хүний цус өтгөн байснаас одоо тархины цус сарвалт бий болж байна. Өшөө зүрхний инфаркт болоод титэмс утасны одоо бүглэрэл үүсэж байна тийм үү. Тэгэхээр хүн заавал залуу хүн одоо эрүүл байна гэж боддгоо. Япон бол техник технологийн хувьд маш өндөр хөгжсөн улс орн. Тийм учраас ард түмнээ бол өвчхөөс нь урьдчилсан сэргийлэх үйл ажиллагаа авдаг байхгүй юу. Гэтэл бид маань болохоор одоо бас нэр үнэхээр ажил гэж явсаар байгаад одоо өвдцөө хойно энд одоо нэг юм болохоо болчлаа шүү гэд ингээд эмнэлэгт ханддаг тийм ээ. Тэгэхээр энэ аппарат нь болохоор ердөө өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлэх цусыг задлж өгөх. Мөн өвдсөн хойно нь бас болно тийм ээ. Нэг үгээр хэлбэл хүн өөрийгөө 36 градусын халуун сав гэж ойлгож болох нь шүү дээ. Тэгэхээр энэ халуун савнд өдөр болгон цай хийгээл хахад дотор нь өнгөр тогтцдог шүү дээ. Түүнтэй адилхан цус бол одоо бас өтгөрөөд одоо өнгө тогтцсонтэй адилхан мөн амтны гаралтай өөхтөөс холсрыг ихэд хоол идснээс болоод цус маш их өтгөрдөг. Тэгэхээр ингээд өтгөрсөн цусыг шингэлэх ямар ч арга байхгүй. Халуун сав бол одоо пери хийгээд юм уу эсвэл нэлээ өндөр одоо халуусаар угаачч болно шүү дээ тий. Бодоо хийгээд тэгвэл одоо хүнийг яалтаа илээд дээ тийм үстэй. Тэгэхээр энэ одоо Японууд бол ийм гайхамшигт одоо техник технологи гаргасан байх юм. Энэ нь одоо хэрэг өвчин гээд одоо үе мөчний өвчин байдаг шүү дээ тийм ээ. Бүх одоо ингээд үе мөчөнд хэрж өгдөлдөг. Ийм өвчтэй байсан одоо доктор профессор ээжтэй зориулж энэ анх одоо энэ аппаратыг хийсэн. Тэгээд түүнээс хойш одоо маш олон 1982 оноос хойш ард түмний дунд бол маш өргөн тархацтайгаар ард түмнийхээ одоо эрүүлжүүлэх. Тэгэхээр энэ аппарат нь хүний цус мэдээ шингэрснээр өтгөрсөн цус яадгийг гэхээр ерөөсөө хүмүүс яагаад цус хараад байна вэ гэхээр цус өтгөрлөлтөөс болоод дээр нь тархитлагаа яагаад өвдөд байна вэ гэхээр хүний одоо цус
маш их одоо нүдэнд харагдахгүй хялгсан судастай. Тэгэхээр энэ хялгсан судасаар цусгүйж өгч чадхаа бүрэн гүйцээ цусгүйхэ болоод ирэхээр хүний хараа муудах, сонсгол муудах, тарих толгой их өвдөх гэх мэтчлэн үйлэр бас мөн одоо зүрх бөөргээ 5 цул эргэтэн ч хүртэл хялгсан судастай. Энийгээр өтгөн цусгүйж чадхаа болоод ирэхээр урсгал нь бөглөрөд ирэхээр л одоо маш их өвдөлтүүдийг бий болгодог. Дээр нь цус харвалт. Цус нэгэнд харавцсан тохиолдолд дахиад харахгүй гэх үндслэл байхгүй. Яг тэгэхээр нэгэнд тэр цусыг шингэлээгүй л байгаа юм чинь дахин хаврах магадлал маш их өндөр байна. Тийм болохоор л бид одоо өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлж цусаа шингэлж явах хэрэгтэй. Нэг удаа ингээд одоо курс эмчилгээ 10-аас 14 хоног орсон тохиолдолд бол цаашд бол одоо жилдээ нэг юм уу улиралдаа нэг 5 хоног ч юм уу тэр яваад байхад бол эмчилгээний үр дүн маш их гардаг. За ингээд та бүхэнд эмчилгээний үр дүнгээс бас за харуулъя л да тийм ээ. За тэгэхээр энэ хүүхдийн одоо чихрийн гэдээстэй хүүхдийн нүрээр нь ингээд юм гарцсан байна. Тэгтэл энэ аппаратн дээр тодорхой хэмжээний цөөхөн хоног явхад л одоо ийм сайхан болж байна. За өшөө дээр нь одоо 40-с дээш насныханд элбэг тохиолддог нөсөө толб гэдэг тийм ээ хөгшрөлт явагддаг шүү дээ. За тэгвэл энэ хөгшрөлт одоо ийм мөн энд одоо өвчлөө тогтцсон хөгшөр нөсөө толбонд гарцсан ийм явж ирсэн бол энэ одоо аппаратн дээр сар гархан хугацаанд явбал одоо энэ одоо нөсөө толбонд байхгүй болж байна. Өвчлөө хүртэл одоо тодорхой хэмжээнд байхгүй болж байна тийм ээ. За тэгвэл чихрийн шижин гэж яриад байдаг. Манайд одоо дэлхийн нийтэд цагаан тахал гэж нэрлэгдээд байгаа. Одоо чихрийн шижин энэ өвчин бол цус бохирдсноос болж гардаг. За тэгвэл энэ одоо нөгөө хялгсан суцаар нь цус гүйж өгөхгүйгээс болоод үхжилт явагдаж байна тийм ээ. Энэ одоо ингээд үхчээд одоо эдисийн төвшөнд үхжилт явагдаад хумс нь унаад өнгө зүс нь өөр болоод тийм ээ. Хэрвээ ангаах ухаан одоо бол энэ хөлийг тайрна л гэж үзэн шүү дээ тий. Тэгвэл одоо энэ аппаратн дээр бас нэг 27 хоног явсны дараа ингээд цус маш сайхан цэвэршээд эхэлж байгаа учраас энэ одоо ингээд ирүүлжээд хөл ийм сайхан өнгө цусаа аваад эдвсийн төвшөнд одоо ингээд ирүүлж хөл ажиллагаа явагдаж байна. Цусал цэвэрхэн байвал одоо тэгээд өвдөхгүй байх магадлал маш их өндөр шүү дээ. За энэ хүний энэ хүзүүн дээр нь одоо ийм том ургацаг гарцсан байна. Энэ ургацаг бас ингээд 8 хоног яваад ингээд унтсан байна. Энэ бас одоо хүзүүн дээр нь ингээд өвчлөлт явагдаж байна тийм ээ. За нэг 10 хоног яваад ийм байна, 20 хоног яваад 30 хоног яваад ингээд зүгээр болж байна. Нэг үгээр хэлбэл нэг сар явхад л одоо зүгээр болж байна шүү. За тэгвэл энэ одоо аваараар болоод ингээд хөл хаван өсчихсэн, усаа хаван өсчихсэн. Байнгын өвдөлттэй. Ийм хүн одоо манад ирээд 18 хоног явсны дараа ийм сайхан одоо хөл нь одоо үнэхээр сайхан ирүүлчихсэн тийм ээ. За энэ ходоодны салс бүрхүүлийн одоо шархнууд өрөвслүүд үүсчихсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ юунаас олж өвдөд байна уу гэхээр л цус бохирцсноос олж. Тийм. Тэгэхээр одоо цусыг шингэлж авах юм бол өвчлөл одоо байхгүй болох үндслэлтэй. За энэ аппаратн дээр суухаас өмнө бол одоо энэ цээжний хэсгийн зургийг авсан. Тэгтэл энэ цээжний хүндийн зураг бол яаж яах вэ гэхээр энэ хавьдал зөвхөн цус нь одоо халуун байна тийм ээ. За тэгвэл 30 минут суусны дараа харахад бол цус нийтдээ маш гоё тархацтай одоо урсаж эхэлж штэ. Энд чинь нөгөө цус шингэрснийг харуулж байгаа байхгүй юу? Энэ аппарат нь өөрөө секундэд 50 удаагийн давтамжтай микромассаж хийж өгдөг. Тэгэхээр 30 минут суухад 50 удаагоо сайхны одоо энэ нөгөө илгэнд орсонтой дүүцгүүц эмчилгээний үр дүн гарч байгаа байхгүй юу? Ердөө 30 минутанд 50 өдөр 50 одоо мөн одоо энэ ус одоо унсан байна. Энэ ус яаж нөхөр хялгсан суцаар одоо цус гүйцэд очиж чадахгүйгаас л бас эдисийн төвшөнд өвчлөлт явагдаад ус уналт бий болж байна. Тэгвэл энэ одоо сар гарганы хугацаанд яваад одоо бас ингээд ус нь одоо ургаж штэ өөрөөсөө эмийн биш журмаар тийм ээ. За энэ түрүүний хүүхд энэ одоо могон яр гэж ярьдаг. Бүслэхий тойрсон яр тийм ээ. Тэгээд энэ бол одоо нэг сар 45 хоног яваад эдгэрч байгаа. Энийг бол манай монголчууд болохоор юу гэдгүү гэхээр одоо лусын хорлол болчлаа. Одоо эдгэршгүй өвчин тусчлаа гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгвэл энэ одоо ингээд нэг 45 хоног орчим явхад энэ сайхан одоо эдгэрлийг үзүүлж байна. Энэ маань яаж юм нөхөр цус бохирцсноос олж л одоо гадагшаага ингэж одоо бохирлоо гаргаж ирж янз янзын яр шарх үүсэдэж шүү дээ. За бас одоо энэ яс бол цусаар тижээгддэг. Тэгэхээр бид нар энд одоо хоёр үе одоо ингээд бүр өвчлөгчсөн байгааг харж байна. Энэ бол тодорхой хэмжээнд жил орчим явж байгаа. Яг тэгэхээр энэ одоо
яс болоод одоо үе хоорондын яс өвчлсөн байна гэдэг бол нэлийн хүнд өвчин. Тэгэхээр энд бол 10 сар явна гэдэг бол маш богино хугацаа байхгүй юу? За мөн энд бол үе хоорондын одоо мөгөрсөн эдис зөөлөн эдис гэж ярьдаг тийм ээ. Диск нь байхгүй болсон байгаа байхгүй юу? Энд бол шингэн тарж өгөх нь байна тийм ээ. Тэгвэл манай энд одоо жил орчимс нь өөрөө төлжөөд эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ диск ингэж өөрөө төлж чинь гэд бодохоор энэ аппаратны үр дүн ямар байх нь тодорхой байгаа. За энд мөн одоо зүрхний титэм судас инфаркт болох гэж штэ. Тэгэхээр энэ цус маш их өтгөрснөөс болоод зүрх үйл ажиллагаа нь ингээ маш хүчтэй шахаж өгдөг байгаа байхгүй юу? Тэгэхээр шингэрсэн цусыг бол яах юм те? 1 2 3 гэхтэл ерөөсө цус маш сайхан урсж штэ залуу хүмүүсийн. Өтгөрсөн цус чинь маш их хүч чадлаар нь зүрх бүр зүгээр ингэж ажиллах нь ерөөсөө. Тэгэхээр энэ одоо нөгөө зүрх ч одоо нөгөө хүчтэй ажилласнаас болоод хялгсан судас болоод одоо бүдүүн титэм судасны тасралтууд бий болж өгч байгаа. Энэ үхэл төрөх шалтгаан ерөөсөө. Тэгэхээр манай аппаратн дээр явснаар энэ хүнд бол шинэ амьдрал залгажээ. За тэгэхээр энэ одоо хавдрууд бол одоо ингээ бодит одоо ингээ бас нөгөө шинжилгээнүүдийг хийгээд өмнөх болон дараа шинжилгээ. Энэ бол өмнө нь юм байсан шүү дээ. Тэгээд дараагийнх нь элэгний өвчтөн хүмүүс бол манад маш их бас явдаг. Яг тэгэхээр элэг бол өөрөө бас ингээ цусаа цэвэрлж өгдөг тийм ээ. Тэгтэл одоо тэр цус бохирцсноос болоод ер нь байшингийн одоо хундаа муудах юм бол тэр байшин нурж унах асуудалтай адилхан. Хүн гэдэг чинь одоо үндсэн суурь нь бол цус. Тэгэхээр энэ цусыг бол энэ одоо аппарат ингээд зүгээр л энэ дээр нь суугаад одоо эмчлүүлж ахтал эмчилгээний үйл явц таны 30 минутанд ийм мундаг үр дүнд хүрэх нь шүү дээ. Мундаг юм тий. За 1982 оноос хойш. Тий. Одоо энэ аппарат нэгдээд. Одоо хүртэл бас. Одоо хүртэл Япончуудын бас талархлыг хүлээсэн бүтээгдэхүүн болж чаджээ гэж тий. Танайх одоо хэдийнээс оруулж ирсэн гэлээ тий. Одоо энэ өдөрт хичнээн хүн үзүүлэх боломжтой байдгийг. Манайх бол одоо 1 жил орчим болж байна. Тэгэхээр одоо өдөрт бол нэг 60-аас 70 хүний тэгээд номер аваад ингээд үйлчлүүлдэг л дээ манайд. Тэгээд эмчилгээний үр дүн маш их гарч байгаа. Юу гэхээр одоо ерөөсөө тархины цусан хангамж муудснаас болоод маш их толгой өвддөг. Тэгээд дандаа нөгөө өвдөлт намдаахад им уугаад яваад байгаа болохоос тэрнийг эрүүлжүүлэх тал дээр нь ерөөсөө эмчилгээ хийхгүй байгаа байхгүй. Тэгээд бид чи одоо ажлын цаг гэл тийм ээ ажилдаа болоод ерөөсөө за одоо маргааш амлаг явъя. За одоо нөгөөдөр явъя гэл ингээд имэл уугаад идэг өвчин намдаагаар. Тэгэхээр энэ маань им гэдэг маань нэг талдаа бас л сөрөг үр дагавартай. Тийм болохоор бид нар одоо илүү их одоо ийм эмчилгээ хэрэгжилж байхаар өөртөө анхаарал тавьд өвдөхөөс өмнө болоод өвдсөн байсан ч гэсэн одоо эрүүлж боломж бол биднэрт маш их байна. Хэрвээ ингэж яваад байх юм бол одоо яагаад одоо нүдний хараа муудж чинь сонсгол муудж чинь те энэ өхөн чинь өөрөө бас хялгсан судас руу одоо цус гүйцэд очиж чадахгүйгаас хөл гарын үзүүр даардаг. Одоо хөвшин хүмүүс бол ярьдаг ш. Одоо даарад ахын хөл бүр бүлээцгээ яваач. Би бүр бүлээцгээ яваач гэж байгаа. Тэр чинь нөгөө хялгсан судас руу гүйцэд одоо хангалттай цус гүйч чадахгүй байгаас л болоод ингээд өвдөлтүүд бий болж байна. Хөгшрөлт бий болж байна. Зөв. За тэгээд энэ бүтээгдэхүүн бол танад одоо ганцхан байгаа мó эсвэл хэд хэдэн ширхэг байдаг юм уу? Айгу. Тийм, ерөнхийдөө бол одоогийн байдлаар манай төв дээр нэг аппарат байгаа. Тэрэн дээр бол 2 хүн зэрэг сууж эмчлүүлэх бүрэн боломжтой. За ер нь нэгдэх оролтоос эхлээл хүнд үр дүнгээ өгчдөг. За ямар байдлаар үр дүнгээ мэдрэмжээ өгөх вэ гэхээр хамгийн түрүүнд хүнээс нөгөө хорт бодис гадагшлагдаа тий бие цэвэрлэгдээд цус шингэрээд цэвэрлэгдээд ирэхээр яд өгөх нөгөө шээсний гарц өтгөний өнгөөнөр өөрчлөгдөх тий маш их хүлрэлт явагддаг юм шинж тэмдгүүд. Одоо та ингээл нэгдэх оролтоос сухад л өнөөдөр аппаратандаа суугаад явхад л өдөржингөө хүлрөөл тий тодорхой хэмжээгээр маш олон өдрийн давтамжтай нэг шийдэг тий гэдэг өтгөн хүртэл одоо тодорхой хэмжээгээр өөрчлөгддөг өтгөн одоо шар ногоон өнгөтэй болох хар хөх өнгөтэй болох энэ төр гээд 1-2 өдрийн өөрчлөлтөнд ордгийн. Тэгэл өөрт бие чинь нөгөө тархи мэдрэлийн систем чинь маш сайн амраад өгдөг, шөнө нойр хүрдгүйсэн бол маш сайн нойр өгдөг, ахаг гүн ядаргаатай байсан бол бас тий ядаргаанд хүртэл маш сайн гэсэн үг. Гэдэг мэдээлэл ирнэ. Ер нь бүх бие одоо хүний одоо толгойн хуйхны үзүүрээс толгойн үзүүрээс хөлийн уул хүртэл тий бүх цусыг чинь шингэлж өгнө, эд эрхтэнд очиж байгаа цусан хангамжийг бүгднгийн сайжруулна. Ерөнхийдөө манайх бас Японоос энэ аппаратны минь албан ёсны докторууд, эмчнэр бас үлрэл болгон ирж Монголдо иртгэлтэй ирж сургалтаа өгдөг, эмчнэртэйгээ уулздаг, тодорхой хэмжээний эмнэлэг дээрээ бас нэг өдөрлөг презентац маягийн юмнууд тавигдаад ирдэг. За энэ дээр бол бас ингэжсэн нөгөө 2 сарын сургалтаар хаа тий нөгөө манай
Япон эмч маань ярьсан. Зүрхний хавдар гэж байгаа нь маш олон хүнтэй сургалт хийдэг байхгүй бид нар бас. Зүрхний хавдар гэж сонсч ирсэн үгээ манай төв дээр ирчээд хүмүүсээс асуужсэн. Эмчнэр ч гэсэн маш их байсан. Бид нар бас эмчнэрийг урьж авчирч юм хэлээ. Ахтай авчирч нөгөө өдөрлгөө зохион байгуулдаг. За тэгсэн чинь ерөнхийдөө бол нөгөө зүрх өөрөө хавдраа үүсдэггүй эргэтэн гинэ үүсэх магадлал маш бага байдаг. Маш цөөн тохиолдол байдаг. Яагаад зүрх өөрөө хавдраа үүсдэггүй вэ гэхээр нөгөө цусан хангамжтай сайтай өөрөө цусаа шахдаг эргэтэн учраас зүрхэнд хавдар үүсдэг гэж байна. Тэгэхээр ерөөсөө энэ цусан хангамж, цусны өтөрөл гэдэг чинь бүх хүний биед болоод байгаа бүх процесс, бүх өвчлөлийн ерөөсөө нөгөө зохицуулдаг ганц чухал зүйл нь. Тэгэхээр л ерөөсөө хүн цусаа шингэлэх маш нэг шаардлагатай тий. Цусан хангамжийг сайжруулж авах хэрэгтэй. Эд эрхтэн өөрөө цусан хангамж сайтай байж бүх эд эрхтэн эрүүл байдаг. Тэгээ эн чинь нөгөө одоо тодорхой хэмжээгээр нялх хүүхдэд сууж болох нь байна. Настай хөшөө өндөр буурлууд маань бид нар сууж болох нь байна тий. Манай дээр бол сахартай хүн маш өндөр үр дүн авч исэн. За саажилт нь маш сайн, харуулсан хүмүүс хүртэл хөл дээрээ босч исэн тохиолдол гэд маш олон үр дүн болов. Хүн болгоно ингээл та ирэл үр дүнгээ шууд метр нэгтгэх өдөр хэлээ. Хориглох заалт гэж байгаа юм. Тийм хүн болохгүй ч гэдэг юм уу те? Тийм манайд ерөөсөн энэ аппарат дээр хоёр хүн төрлийн л одоо хүн сууддаг юм. Нэг нь жирэмсэн эмэгтэй, нөгөөх нь болохоор зүрхэнд аппараттай, хэмээл аппараттай нэг. Тийм хоёр хүнийг л тийм суухгүй. Бусд нь бол насны хязгаар байхгүй. Насны хязгаар байхгүй. Тийм. Ер нь бол маама байсан ч болох нь шүү дээ. Тийм. Ер нь бол тэгээд энэ аппарат ч өөрөө одоо бидний чинь одоо хүнийг одоо жишээ нь зэрлэг ургамлыг орой дээрээс нь тастаад авах биш. Бүр уул үнцээр нь хуучийг хөдөлгөж тэгээд эрүүлжүүлж өгдөг. Энэ маань юу гэсэн хөр тан уухаар нэг ганц 2 хоногтой бас бүх юм ингээ хөдлөөд тэгээд ууг суураар нь эрүүлжүүлж өгдөг байхгүй юу. Ийм учраас эмчилгээний үр дүн үнэхээр сайн. Одоо жишээ нь манад нэг хүн одоо маш олон хүмүүс ингээд хоолоо өвддөг тий хоолооноос болоод үе мөчний өвчтөй орлоо энэ төр гээд янз янзын өвчнүүдийг хоолойны ангинтай холбож ярьдаг штэ. Гэтэл тэр хүн ингээд манай сандлаар явж хад хоолоо өвдөд 2 хоногийн дотор бүр идээлээд тэгээд 3-4 хоногоос зүгээр болж байгаа байхгүй. Дахиад хэзээ ч хоолоо өвдөхгүй гэж байгаа. Энд чинь нөгөө нэг Японууд бол өөрсдөө хэлж байгаа байхгүй юу. Энийг зэрлэг ургамлыг үнцээр нь эрүүлжүүлж өгнө гэх. Зөв. Тэгэд яа тий одоо өнөөдөр ингээд энэ сандал дээр нь суулаа тий. Сандал дээр суулаа тэгэд 30 минут суудлаа. Тэгэд маргааш бас ирж суудаг юм уу? Тэгэд эсвэл хэд хоногийн зайтай суух хэрэгтэй юм. Өдөр болгон ирээл 30 минутаар имчилгээ хийгээл яваад. Ер нь тэгэл бүр өөрийгөө бүр эрүүлжтэл нь одоо хэд хоног явах боломжтой. Одоо айгуугаа эрүүлжиж авчаад тэрнээс хойш бид нэр урьдчилан сэргийлэх. Ер нь манай орон чинь нөгөө урьдчилан сэргийлэх гэдэг дээр их жоохон хоошоо суугаад байдаг хоёр хүмүүс байдаг штэ. Бид бол ерөнхийдөө урьдчилан сэргийлэх талын имчилгээгээр илүү төлөхөө те сургалт мэдээллүүдийг маш их хөрс орж явж байгаа манай эмнэлгийн хамт олон өөртөө. Тэгээ бид нар одоо хүүхдүүд байсан ч гэсэн тодорхой хэмжээгээр ханиад хөрснийх нь дараа имжлэх ёстой биш те. Одоо өвлийн улиралд одоо маш их ханиад тархаад ирэхэд хүүхдүүдээр ирээл 7 хоногт 1-2 удаа суухад л нөгөө ханиад төрөхгүй тархлагын дэмжээ сайжруулад ирчдэг. Тусан хэмжээ сайжруулад ирчдэг гэсэн зэрэг төгчдөг гэсэн. Хүүхд нялх хүүхд энэ төр гэл нөгөө шүн унтахгүй уйлагнадаг тархины даралтай хүүхдүүд энэ төр маш өндөр үр дүн авч ирсэн. За бас нөгөө хүмүүс чихийх өвчлөд ирэхээр маш хим уугаад идэг шүү дээ антибиотик. Тэгж нөгөө антибиотикны харшилтаа болчдөг. За антибиотикны харшилтаа болсон маш хүн хэлбэр антибиотикны харшилтаа хүн манай дээр сууж ирсэн чинь нэг өдрөө суунгуудаа нөгөө антибиотик хэрэглэнгуут лам салстаар нь тий энгээсгэр ингээд нөгөө битүү юм туурчдаг хүн юм бэлээ. Тэгтэл аппаратын дээр ерөөсөө нэг өдөр суугаал 2 өдөр туураад тэгэл 2-3 өдөр энэ чинь надад таарахгүй байна гэж зарим тохиолдолд тэгдэг байхгүй. Тэгэл ерөөсөө тэр нөгөө хуучин хөдлөж байгаа ч гэсэн бас их хит нөгөө хүнд төвшний бол биш. Бас тэгээд их олон хоног тэр бол үргэлжлэхгүй 1-2 хоногтой ч юм уу те үргэлжлээл. За тэгээд дараа нөгөө курс имчилгээ хийснийхаа дараа яасан бэ гэсэн чинь хүүшээ би антибиотик үнэрлээд хэрэглээ үзсэн чинь зүгээр болсон байна гэж дахиж манад өгрөө ирсэн тохиолдол байна. Ер нь эхний ээлжинд бол нөгөө өвчнийг сэдэлж өгөх юм тийм. Зарим тохиолдолд зарим хүмүүст бол зүгээр л гэдгийг тийм. Зарим хүмүүст бол сэдрэх гэдэг. Зарим хүмүүст бол нөгөө ер нь бүхэл сууж байгаа хүмүүсийн тодорхой хэмжээний нөгөө өтгөний гарц, шээсний гарц те одоо тодорхой хэмжээний хөлс их ялгарантай болоод угаасаа биеэс хорт бодис гадагшлаад ирэхээр хүн чинь нөгөө тэгэж би физиологч өөрөө ялгаруулж өгдөг байхгүй юу. Тэгээд цэвэрлэгдээд ирж байгаа гэсэн юм. За Японы бүр гайхалтай шидтэй аппарат ирчээд шүү дээ тий. Өвөн сая ингээд нэвтрүүлэг одоо ингээд явчих үед доороо суугаад ярьжсэн болоо. Хавас жоохож ирүүлж зөөр байхгүй. Хүмүүс нөгөө 14,000-ын цахилгаан тоогонд зохиулна гэдэг. Одоо бидний энэ тогтчмол 200 шүү дээ. Гэтэл энэ 14,000 гэхэр маш өндөр
захилгаангүйл байгаа. Тэгэхээр нөгөө ингээд сонсчод айдаг байхгүй юу? Захилгаан сандал суугаал нэг инх юм шиг төсөөлөд идэг. Тийм бол байхгүй. Зүгээр захилгаан дээр одоо ингээд сандал дээр энэ гуцтай холбогдсон хэлэх юм бол суугаал ирж хахад тэгээ явж тий. Ерөнхийдөө бүх биеэр захилгаангүйдлийг гүйлгэж байна л гэсэн. Тэг яг нөгөө аппаратанда захилгаангүйдэл дээрээ сууж хахад ингээд хүрэхэд ч юм уу тий тоог дуурдаг. Одоо нөгөө юугаар аппаратаар үзэхэд тог маань гүйдэл маань нэрсэн мэйчдэг. Хүмүүстэй шалгаад. Энийгээр ингээ нуруу муруу гэх юм уу тий? Зүг. Бүх биеэр бас за. Эсвэл нь үзэгчдээ бас маш олон хүмүүс одоо сонирхож байгаа. Энэ доор гарч байгаа утсаар гадна бас хаягаа бас дахиад хэлж өгье. За манай төв бол нөгөө хан улдуурын 11-р хороонд байрлах зайсан толгойн урд ингэрт ласантай төвд 77 тэгтэг 66 77 гэсэн утсаар лалаа та бүхэн манай төвд хүрэлцэн ирээрээ бидний үүд хаалга та бүхэнд байнгын нээлттэй ахална. Бүх өдөр амралтын өдөр байхгүй бүх өдөр өглөөсөөс орой 21 цаг хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. За баярлалаа. Амралтын өдрийн X хөтөлбөрт хүрэлцэн ирж бас энэ гайхалтай аппаратыг Японы алдартай энэ гайхалтай аппаратыг танилцуулсан танай хамт олонд баярлалаа. Ласантай эмнэлгийн захирал Болормаа за хүн сэргээх аппаратын инженер Даваас нар хүрэлцэн ирж оролцлоо. Ингээд та бүхэн энэ бүтээгдэхүүний талаар мэдээллийг авахыг хүсвэл доор гарч утсаар дахин холбогдорой. За амралтын өдрийн ирэх хөтөлбөр та бүхэнд үргэлжлэн хүрсээр байна. Тэгэхээр дараагийн зочид студид хүрэлцэн ирсэн байна. Эргэлтэд дугуйн холбооны тэргүүн Сүлд спиннинг клубын захирал Сүлдээ хүрэлцэн ирсэн байна. За нөгөө. За мөн Сүлд спиннинг клубын хичээлэгч Үрц ах хүрэлцэн ирсэн байна. Амралтын өдрийн мэнд хүргэе. За Сүлд спиннинг клубээр сонир сайхан юу байна? За шинэ клубээ нээсэн. За ер нь бол амралт дууссан. Одоо бол ажил. За тэгээд одоо хичээлэгч нар маань эрчимтэй дасгал хөдөлгөөнд орцсон иймэрхүү ер нь хөл хөдөлгөөн ихтэй байна да. Хөл хөдөлгөөн ихтэй. Өнөөдрийн дугаард бол шинэ бүсгүй гинэ бүсгүй ирсэн байгаа тий. Хичээлэгч бүсгүй маань. Ер нь маш бага хугацаанд би өмнө бас яриа авч ирсэн. Маш бага хугацаанд одоо хэдийн хэлийг хайж ирсэн гэлээ тий бас нэлээ. Өөрөөсөө асуугаа тий. Сүлдтэй ярьцлага өгч ирсэн санагдаж байна. 3 сарын дотор 3 сарын хугацаанд 32 хил. 32 хил. Тэгэхээр одоо хэдийн хил байсан гэсэн үг вэ? 96. 96. Төрөөд төрөөд нөгөө нэг юу юм явж ирсэн. Сүү оруулах гэж маш хийдээд төрснөө дараах бүр нэлээд тархлаа дараа нь тэгэл янз бүрийн зөндөл хэрэгэлсэн л дээ. Тэг цай кофе турах бүтээгдэхүүнүүд ер нь ууж хэрэглэдэг бүтээгдэхүүн нэлээд хэрэгэлсэн. Тэгээ тухайн үедээ яг тураал тэгээ болонгууд нөгөө буцаал жингээ нэмчин бүр жингээ нэмэхдээ бүр нөгөө хасан жингээс бүр илүү ирсэн. Тэгээд ер нь тарган жинтэйгээ нэлээд удаан явсан тарган. Тэгэл бүр ивлрээд явж байсан. Тэгээд нэг найз маань санал болгох ч яг баг намайг хүчээр чирж аваадсан бах уу тэр юм сүлд спиннинг дээр. Тэгээд анхч нэг тоохгүй гэсэн. Тэгээд эхний 10 хоног бол үнэхээр хэцүү. Шантармаар байсан. Тэгэл эхний 10 хоног бол ер нь тэсэд гарчих юм бол цаашдаа бол илүүдэл чинь ямар ч асуудал биш юм аа. Одоо л үр дүнгээ олцсон нүүр баясгалантай ер нь. Сүүчүүдийн хувьд бол ялангуяа илүүдэл чинь болол ер нь жоохон хэцүү тийм. Мөнхий сэдв штэ угаасаа. Тийм штэ. Тийм. Тэгээд өөрийн чинь хувьд бас нэг гэртээ бас спиннингийн дугуй авч тавьж үзсэн гэж байсан. Тийм анх. Тэгээд турах гад үзсэн чинь ерөөсөө болохгүй юм байна гэж бодоод яг клубт нь очиж суралцах юм бол арай гэр юм байна. Гэртээ бол тэгээд дээдлэн 7 хоног л жийсэн бах уу. Тэгэл гэртээ явах клубт хоёр явахын ялгаа л эрс ахал та. Эмэгтэйчдийн үед яаж ялгаж? Өөр илгүй ах уу бүр тэнгэр газар шиг ялгаатай штэ. Гэртээ тэгэл нэг яг зурагт хараад ч юм уу нэг утсан дээр тавьчаал тэгээд жийн. Тэгээд тэг чи айхтар хөлрөхгүй тэгээ нэг ядарчгаар тэгэл за баяж. Тэгэл хажуу талаас нөгөө хүүхд ирэл ингээ тгий гэл энийг ингмээрэн тэгээ ямар ч гэртээ бол ямар ч үр дүнгүй. Юунд бол яг клуб дээр бол
юу штэ тэр чи одоо ингээд 50 дугуй одоо манай энэ явдаг салбар бол миний явдаг салбар чинь 50 дугуйтай. Тэгээ багш өөрөө урд гараад юу жин. Тэгээ тэнд явдаг хүмүүс чинь тэгээ дорхноо тэр нөгөө хөдөлгөөнөд нэг 10 хоногт сурчдаг байхгүй юу. Тэгэл яг зэрэг нөгөө бүгд гоё зэрэг ингээд хийх чинь масаараа бүр амар гоё ингээл нэг огшчлох гоё байхгүй юу. Яг нэг уралдаад санагдал тий. Тэгэл тэр орчин ер нь бүхэл юм нөлөөлсөн л доо. Тэгээ дараа тэг чин жийснээ дараа кардио засгаал бас нэлээд хийгдэн. Тэгээд багш чи ер нь тэгээд хүн дээр нь ер нь өөр дасгалтай харж ер нь айгу тулж ажилладаг байхгүй юу. Бусад ер нь спиннинг клуб байд. Одоо хичээлж байгаа илүү даваа юм бол хичээлж байгаа штэ. Одоо хичээлж байгаа тий. Сая бол хэллээ штэ. Сая нэг 100-ны хэдэн сар амарсан бэ? 1 сар амарсан. Нэг л сар амарлоо. Нэг жил шиг өнгөрлөө. Нэг сарын хугацаанд яасан бэ? Таргалсан хугацаад. Хуян хөөрөөд бүр хөдөлгөөнг байх чинь бүр үнэхэр хэцүү. Тэгээд ер нь л одоо нэг ажилдаа явж байгаа юм шиг нөгөө спиннингдээ явдаг болсон ер нь турсан ч гэсэн. Тэгээд саяны 101 сар бол аюу удаан өнгөрсөн шүү дээ. Өдрийн хэдэн цаг. Тэгээд лагерт гараад бүр тэгээд ямар ч нөгөө нэг хоол ундыг бол тэгэл хүснээрээ бүр өдөр шөнө мөн хамаагүй идэж байгаа. Тэгэхэд бол тэгээд би нэг юм ойлгосон тэр янз бүрийн юм идж ууж хэрглэж турснаасаа илүү хөдөлгөөнөөр турчглаар ер нь эргэж тэгж нэг амар огцомжийн нэмдэн штэ. Тийм бол байдгүй юм билээ. Нэг хэлэл нэмж орж ирчихлээ. Тэгээд нэг хэлийг бол нэг жигээл шатаачж авчаа. Нэг жигээл ер нь шатаана. Нэг жилдээ хэдэн цаг үргэлж шүү дээ юм бэ? 45 минутын дээр 45 минут яг жийн. Тэгээд 45 минут эцтэй. 45 минут гэдэг чи одоо хэдэн километр явж байгаа гэсэн үг? За 45 минут дасралтгүй жилэхэд нэг 15 км. 15 км. 45 минут 15 км-ийг гүйж одоо юу гэдэг те туулахад бол хэцүү шүү дээ. 9 цаг явна. Тэгэхээр бол манай Монголын спиннинг талбайч те 45 минутанд тийм 15 км гүйсэндээ тэнцэх хэмжээний замыг бол туулж байна л гэж л одоо. Яагаад ерөөдөө спиннинг ч өөрөө хурдны дасгалууд их ордог. За түрүүн манай өөрийгөөсөн шиг масаараа хийхэд бол их гоё харагддаг. Үнэхээр хүн тэн дотор дасгалуудыг хийх байхын аргагүй болдог. Уур амьсгалын хувьд бол тийм. Тэгээ ерөөдөө бол багш бас бол маш чухал үүрэгтэй байдаг. За. Шин салбар нэг шин салбар хизэнээс эхлээд яг үйл ажиллагаа чигдэрч эхлэх байна. Ийм арт төр нэг. Тийм. Манайх бол одоо ерөөдөө бол засварын ажлууд дууссан байгаа. Тэгээд яг ер нь бол өөрийнхөө бодож ирсэн тэр төлөвлөж ирсэн орчин, гэрэлтүүлэг, дууралт, тайз гэдэг ерөөдөө бол бүх зүйлүүдийг бол яг өөрийн төлөвлөж ирснээр ерөөдөө спиннинг спорт иймэрхүү төрөл жанртай, ийм орчинд, ийм дууралттай, ийм орчинд байх юм бол илүү гоё юм байна гэдгийг санааг бол би өөрөө бодоод байгаа л да. Тэр санаагаараа ерөөдөө бол ийм артууд их өрнөж болсон гэж бодож байгаа. Тэгээд 9 сарын 20-нд бол манайх нэгдэнэ. Тэгээ ерөөдөө одоо бас нэг цахилгааны ийм сангийн ажлууд бол явагдаж байгаа. Тэгээд энэ маань шийдэгдчих юм бол ажил маань бас эхэлчихнэ. За, элсэгчтэй бүртгэж авж байгаа үеийн марта салбартаа ойрхон одоо хүмүүсээс санагдаж байна. Тий, авж байгаа. Ерөөдөө бол төв салбар дээр нэг бүртгэлүүд нь бол явагдаж байгаа. Хүмүүс бол бүртгүүлж байгаа. Тэгээд 20-оос хойш бол хичээл маань одоо эхлээд ингэ явнаа. Нэг хүн нэг ангид одоо хичнээн бүртгэл. Ийм мартын салбар бол 40 дугуйтай. Төв салбар маань 50 дугуйтай байдаг. Нийтдээ бол 90 дугуйтай одоо 2 том клуб бол ажиллаж байна. Одоо тэгээд 15 км давх одоо жисэнтэй ялгаагүй гэж штэ 45 минут. Тэгэхээр одоо Улаанбаатарын гудамжаар бол зүгээр гүүгээд явхад бол нэг гүйдэг хүмүүс өд штэ. Гүйдэг хүмүүс бол хэцүү баг штэ. Одоо машины утаан донд гүйж байгаа. Тэгээд дээрэс нь амьсгаадсан. Уушг нь бол тэр чигээр машины утаа гаргацсан. Тэгээд явгын зам зарим газар байгаа, зарим газар байхгүй. Тэгээд ингээд засварын дэнд ухаан ичсэн манайх аюу хэцүү штэ. Уулрууд гарч ирэх юм бол. Ер нь бол ундаг дугуугаар эдрээ өглөөж ихэд аюу хэцүү. Ер нь бол дугуун зам байхгүй. Тэгээ ер нь бол одоо манай шавь хэлдэг шиг эдгээр бол спиннингийг бас нэг амьдралынхаа зэрлэг болгоцсон. Заавал одоо тэр дасгал хөдөлгөөний хийж спиннингдээ явж ирэх сэтгэл санаа бие биедрээ авч их гоё ийм сэтгэл ханамжийг авдаг. Ер нь тийм байна. Миний хувьд ч гэсэн ялгаа авахгүй дасгал хөдөлгөөн одоо хичээл орохгүй нэг 2 хоногт л нэг ийм стресстэй л тэгээ нэг зүйл дутаа байгаа юм шиг санагдаад заавал нэг хөлсөө гаргаж ингэж орж шашгирч тэр олон хүмүүс донд бүжгэн жиж ингэж нэг
миний ажил бол угаасаа л тэр тийм учраас энэ ажлаас бол их хүчийг л авдаг гэж боддог. Хичнээн ядарч исэн ч энэ миний сонгосон мэргэжил тийм миний одоо хийж бүтээж яваад байгаа учраас надад бол одоо хэцүү зүйл бол байхгүй л гэж боддог. Эмэгтэйчүүдийн хувьд за маргаашнаас эхлээд турна, за маргаашнаас эхлээд хоол идэглэн барьна. Эсвэл одоо юу гэдэг ямар клуб хамардахыг хүсдэг. Тэгэхээр одоо найзтай мэдээж хэрэг баярлж явдаг бах тий. Тэглгүй яах вэ? Яг найз чинь болзооч хэлж гисэн гэж ааш. Одоо найз чи өөрөө явдаг уу? Эсвэл явлгүй яах вэ? Туул тий. Туул гээд миний сайн найз бүсгүй байгаа. Тий тэр манайш бас 10 өөрөө бас 10 дэл хассан. Ер нь бол 3 сарын дотор 32 кг гэдэг бол маш богино хугацаа. Маш богино. Энэ 32 хил гэдэг чинь бол хүнд штэ. 32 хилийн гантел өргөх гээд эмэгтэй хүмүүс даах ч юм дэрэг. Тэгэхээр тийм их хилүүлж юм бол өөрийнх нь биед одоо явж гинэ гэдгийг хүмүүс өөрөө мэддэггүй. Гэхдээ одоо анх туулыг бол орж ирж явах бол мэдчихээн. Ерөнхийдөө бол жиг тархалтай нэлээд мариалаг юм хацраараа. Бас төрсний дараах байсан шүү дээ. Тий. Ер нь бол тэгээд өөрөө бол аюу дайчин. Ер нь бол ийм миний өгж байгаа хоолны зөвлөгөө тасгал сургалтыг бол цаг тухайд маш сайн хийдэг гэсэн. Тэгээ өөрөө нэг жингээ хасаа үр дүнд хүрээд ирэхээр эн чинь тэгээд хүний сэтгэл зүйн бэлтгэл маш сайн болоод ирдэг. Тэрдээс тийм яг нэг ийм нойр нүрхээ байл гэдэг шиг яг тэр цагаа үлээгээл ээждэг цагтаа хичээлээ ороод ингээл явчихдаг тийм л болчихдог. Очиж суралцж байгаа эмэгтэйчүүдээ маш их асуудаг асуултнаас өглөө явсан дээр юм уу, орой явал илүү үр дүнтэй юм уу? Яг айл цагт явал илүү үр дүнтэй юм бэ гэдэг. Ихэвчлэн тийм хүмүүс асуудаг. Ер нь бол альж цаг нь бол ялгаа байхгүй. Үрдөнгөө хувьд бол өглөө 8-9 цагаас бол ажилдаа явахаас өмнө хүмүүс хичээлж байна. За тэгээд өдөр бол ерөнхийдөө ээлж ажилтай хүмүүс болно. Төрсний дараах эмэгтэйчүүд төгтөө хардаг. Манай эмэгтэйчүүд бол хөвчлэн хичээлдэг. Орой гэх юм бол ажиллаад хараад. Хамгийн гол нь нойр. За тэгээд тэр ажлын ачааллыг л зохицуулах хэрэгтэй. Ер нь бол ачаал ихтэй нойр дутуу тийм ээ. Оюуны болон бие үлдэр ачаал их автсан. Тэгээд ийм ирэх юм бол хүн бол дасгал хөдөлгөөний ихт бол сөргөмөл гардаг. Ямар нэгэн одоо дараалт өөрчлөгдөх болон зүрх судасанд одоо эмгэг үсэх юм асуудлууд байдаг. Тэгэхээр ердөөсөө өглөө нь сайн, орой нь муу гэсэн ойлголт бол байхгүй. Адилхан л одоо өөрийн хувьд бол орой хичээлдэг гэсэн. Тэгэл өглөө хичээлдэг хүмүүс ч л одоо өөрчлөгдөж л байна. Үр дүнтэй гарч ил байна. Орой хичээлж байгаа хүмүүс хамгийн гол нь тэр амралтын асуудал байна, тийм ээ. Нойрны асуудлыг ажлын ачааллыг л маш сайхан зохицуулаад явчих хэвээр. Хүн өдөрт бол ер нь нэг 6 цаг унтчих хэвээр. Ер нь бол хамгийн багадаа 6 цаг унтсан байх хэвээр. Тэгжээж бие бэлдрээ ямарч иж дасгал хөдөлгөөн хийхэд бол илүү ачааллыг авч чаддаг болдог. Оройн багш нар тэгээд заалган гэдэг бол шал өөр л дээ, тий. Одоо жишээ нь таны хувьд гэртээ нэг спиннингийн дугаа хаваад ерөөсөө жигээд нэг жил болоогүй гэж ярьж байгаа тий. Тэр шиг эрчүүдийн нөө ер нь айл бүрт баг нэг гантел байдаг шүү дээ. Хэргэлдэг. Тэгээд нэг юуны мохолны хайцсан. Тэгээд нэг санахаараа нэг гинт турж байгаа таргалж байгаа мэдэн уут нэг жоох ингэж байгаа. Зург нэг зураг харахаараа гинт ингэж дасгал ийстэй. Тэгээд ингээд марцдаг аах. Ер нь бол ихэнх эмэгтэйчүүд манай спиннингийн дугуй авъя, инээ тэрэг гүйлтийн зам гайл гэрт нь бол байдаг л да. Ер нь байдаг аах. Тэгээд яг тэрийг нэг бүр утгаар нь ашиглаж чаддаггүй. Зарим нь бол тоосон дарагдсан ингээл шив шинээр ажиллах шүү дээ. Манайд одоо бас загвар болоо л ич. Бага юу. Аль загвар хэрэглэхгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нэг юу дутаад байна гэхээр сэтгэл зүйн бэлтгэл. Дасгалжуулагч хоёр бол дутаад байна. Заавал хажууд нь хүн байж ээж тэрийг ингэж ингэдэг яг тэр шандарч явах үед нь одоо тэр дэмждэг тийм хүн байж ээж. Тэгэхээр эн чинь спорт бол ердөөсөө масаар хийдэг спорт. Хамт бас ингэж турж байгаа тий. Яг хичээлж байгаа найзраагаа бас харахаар урамтай шүү. Ороод тий. Тий, тэглгүй яах вэ? Ер нь манай спиннингээр хичээлээд тураагүй хүн гэж бол байхгүй шүү. Бүгд л аюу тэдээл эдээл гэл 30 ил турсан зөндөө үсттэй. Тийм ба. Хамгийн дээд ихэнх нь ер нь тий 50 илээр нь хүртэл хасч байна. Одоо жишээ нь турсны дараа гэхэл ингээл нөө өөрчлөгдсөн манай шавнырыг хараад хүмүүс маш их зөвлөгөөнүүд авъя. Энэ эмэгтэй шиг болмоор байна, тийм ээ. Ингээд та яа турсан саналчлаа хуваалцаач гэл ингээл маш олон. Ер нь бол манайхан ч урд нь нөгөө пэйж хуудсан дээр ингээл зураг хүргээ тавих дурггүй одоо тий ингээд нэг иймэрхүү бүрийг хичмгээ байсан шүү дээ. Ер нь бол саяхан. Одоо бол миний пэйж хуудсны үр дүн бол ерөөдөө миний спортер хичээлээд хүн ямар байж байгаа, ямар болсон, ямар хугацаанд яаж өөрчлөгдсөн тийм ээ. Ямар дасгал хөдөлгөөн, ямар хоолны зөвлөгөөр явсан, хаана хичээсэн
хэр хугацаанд өөрчлөгдсөн гэдэг энэ бүх зүйлүүдийн гоё тайлагнаад аль биесны зөвшөөрлөлтэй энэ хичээлээ үр дүнд төрсөн хүмүүс маань ч гэсэн маш гоё тэр сэтгэл зүйн ийм сайхан магтаалуудыг авдаг. Дандаа л одоо мундаг байна. Яаж чадваа баяр үргээ ингээд одоо үлгэр дуурайл болж байна гэсэн үг л. Тэгнээсэндээ энэ хүнийг харж бас өөрчлөлтийг хүсэж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Ер нь бол миний нэг гол зорилго бол тэр продюсерийн спортоор хичээлээд үр дүнд хүрэх нь л хамгийн чухал гэдэг юм байна. Тэр нь бол эмэгтэйчүүд за маргаашнаас гээл ер нь өөртөө бас амарчлах хэлбэрээр ажилладаг. Тэгэхээр яг одооноос яг маргааш одоо спиннинг ямар нэгэн клубт хамрагдах одоо бас ирч хүч сэтгэл зүй бас дуттай юм шиг байгаа юм. Яаж зориглох хэрэгтэй юм болов? Тэр ч тийм шүү. Одоо тийм хүүхдтэй ер нь хэлэхэд байна шүү дээ. Одоо за спиннингээр хичээллээ гэж бодоход эхний 10 хоногийг л тэсэд гарчих. Эхний 10 хоног бол яалтчгүй хэцүү байдаг байхгүй бие буулгарна ямар ч хөдөлгөөнгүйсэн гинт зүгээр л эхний өдөр бол янз бүрийн хэлэхдгүй зөвхөн ингээд нөгөө шулуун жиж байгаа штэ. Тэгэхэд бол тэгэл маргааш нь бүр аимшигтай бие маань булрна штэ. Тэгээд жоон шантармаар ч юм шиг бүр за өөр тэрний оронд дараа нэг юм уучаа гэл ер нь тэгж бол зөндөө утчихсан. Эхний 10 хоногийг л тэсэд гарчих. Тэгэл цаашаа бол ямар ч асуудалгүй анх би одоо хүмүүс болохоор ингэж асуугаад байгаа байхгүй 30 жил нэрнтэй ямар мундаг юм бэ энэ бол өстэй гайхамшигтай төсвөр төвчээр гэдэг энд бол нэг тийм гайхамшигтай юм байхгүй зүгээр л эхний 10 хоногоо л тэсэд гарчаад угаас аяндаа л юу яадаг байхгүй одоо яг багш чинь хүн болгонд өөр ингээ хоолны дэглэм хүүнийхээ биений онцлог тохируулаад ийм хоол өөр ингээ хоолны зөвлөгөө өгч чинь. Тэгээд тэр нь бол айхтар өсөөд ах юм байхгүй. Өдөрт 4-5 удаа хоол идэн заримдаа бол тэрийг барахгүй хэлсэн дэглэмээс нь арай бүр багсгаж энэ тэр нөгөө хоолоо хийж иддэг. Тийм байсан байхгүй. Тэгээд эхний 10 хоногод одоо юу яагаад нөгөө бүжиг нөгөө тэр чинь ер нь бүжиглж байна л гэсэн үг л дээ. Дугуун дээрх бүжиг гэх юм уу ер нь. Тэгээ бүжгээ сураад ингээд тэг ангийнхантайгаа бөөнөрөө ингээ гоё чигээд ирэхлээр гоё идэх байхгүй. Тэгээд хажууд нь ингээ дандаа торсон өхнүүд нэгнийхээ ингэсэн чинь тэгсэн ингээ солилцаад тэгэл тэр 10 хоногоос цаашаа бол надад бол ямар ч тийм зовж шантраадах юм байхгүй. Асуудалгүй л 3 сар л өнгөрсөн. Тэгэл дараа нь үр дүнгээ үзсэн. Үнэхээр гайхамшигтай юу н хүзүүний тойрог хүртэл минийх 10 см багассан шүү дээ хүзүүгээрээ. 10 см хүзүү өөхөлтэйсэн. Тэгээд бүр гайхаж амж хүзүү бас таргалцсан юм уу гэд бүр анх бол нөгөө хэмжилтээ өгч чад хүзүү бүх хэмжилтээ өгч шүү дээ. Тэгээд дараа нь юу яасан ч хүзүүгээрээ тураад тэгэл бас итгэмээргүй бас гайхамшигтай л санагдав. Спиннинг чинь ер нь зарим хүмүүс бас зөвхөн хөлөндөө энэ хэсгээрээ л тураадаг юм гэж ойлгож магадгүй тийм. Тэгэхээр зэрэг дээр нь бас арай өөр төрлийн ер нь бол нөгөө тойргийн хэмжилт гэж авдаг. Баруун зүүн гар хүний шуу хүртэл турдаг байхгүй. Хүзүү гэж яриад байгаа хүн. Одоо шинэ зөвхөн гизээр өглөөд шигд турах юм байна. Хавар өөхөн давхрахтай тэр хэсгээр нь илүү шатлал нь явагдчихдаг. Ийм спорт нэг шүү дээ. Тэрнээс биш зөвхөн хөлн одоо ийм савхшин дээрх юм бол нэг ийм дээгүүрээ турахгүй байх гэсэн ойлголт бол баахгүй тий. Зарим тий. Ер нь бол жигэл төрдөөс бол тоглолт. Одоо жишээ нь тэр гуй бүдүүрэг, шил бүдүүрэг гэл их асуудаг гэсэн. Одоо бол тийж асууга болчихч л тий. Нэг жилийн өмнө 2 жилийн өмнө бол дандаа л тийж асууж байна. Байнга асуудаг гэсэн асуулт. Одоо бол нэг үр дүн гараад энэ бол тийм биш юм байна гэдэг би бас энэ зөндөө л ярьсан. Тэгээд энийг бол нэг асуух болсон байх тийм. Хүмүүсээ мэдээлэл авдаг болсон. Өөртөө бас биеэр явж үзээд бас мэдэрдэг болсон баг тийм. Тий, хамгийн гол нь нөгөө нэг зөв турхал, жингээ хасгал хамгийн чухал асуудал. Бусад тархалахгүй байна. Одоо шин манайшаа өөрөө 3 сарын дотор 32 ил хассан. Тэгээ буцаа 3 сар амрахад одоо сая 1 сар амраад ирэхэд 1 кг амл нэмсэн байгаа байхгүй. 67 кг болсон байна. 67 болсон. Тэгэхээр энэ бол хамгийн зөв турхалч юм аа. Одоо хоолтон дээр дэглэм барьж байгаа юу? Одоо л барихгүй шүү дээ. Эхний 3 сар л барьсан. Одоо л өдөр шинэгүй юм ичээ. Одоо л өдөр шинэгүй хамаагүй шүү дээ. Хамаагүй дээ те. Мэдээж хэрэг тэр бол өглөө өдөр оройнхоо хоолыг идэн энгийн хоолоо юм хүнсээ эргэлдэг. Тэгээд тасгал хөдөлгөөнийг нь маш сайн байдаг. Хамгийн урд гарч ийдэн шүү дээ өөрөө чинь. Тэгээд өөрийг дагаж одоо маш олон эмэгтэйчүүд үлгэр дээр ард нь жийдэг, зөвлөгөө авдаг, найз нөхд хамт олон гэдэг ер нь
маш гоё уур амьсгал. Өөрөө чи багшлагаар болсон юм. Ер нь яваад очихоор чинь ингээд яг найт клубт байгаа юм шиг л. Ер нь орчин өгдөгтэй шүү дээ. Ийм ард чи одоо яг тийм орчин бүрдүүлсэн шүү дээ. Ордосоо нөгөө тайзны утаа, гэрэл төлөг, за тэгэл нөгөө хөгжмийн дууралт мууралт гэдэг орчин бол ердөөсөө найт. Баарнд дугуйтай гэж. Ер нь бол нөгөө найтыг бол дугуйтай болгосон тийм л хөтөлбөр. Гэхдээ тэнд одоо бол миний бодлол бол жоон шин жанрын, шин урсгалын болгон. Заавал одоо нэг юм манайхан ч нэг цэлгэр ийм гэрэлж ихтэй аюу хэцүү. Би энэс их санаа зовдөг. Би таргам багш ийм амар харагдаад байна. Тэгээд ингээд ингэ. Ер нь спиннинг нэг давуу тал нь тийм шүү дээ. Ердөөсөө найт орчинд ийм харанхуй орчинд жийдэг. Тэнэнгээрээ даваа. Тэнд бол хэн баахан сонирн биш. Бүгд л нэг зорилгын төлөө, турхын төлөө, галбирчхын төлөө, чингээ хасахын төлөө, стрессээс ангижрахын төлөө явж байгаа учраас тийм тэр тэгж жаад нэг цэлгэр гэрэлдээ одоо ийм фитнес ч юм уу ийм газар ороод ирэхээр аюу бие өрдөг юм байлаа шүү дээ. Тэр фэйсбүүкээр нэг явж байгаа яг л найт. Ер нь тэр нэг яг тэр хүмүүс чинь ингээд одоо нэг 2-3 сар хичээлээд ирэхэд бүр ингээд хөгжмөө мэдрээд идэж чи өөртөө бүр хэмнэлдээ орчдөг тийм болдог. Тэгээ би чинь өөрөө давхар нэг тэр эмоцонд автаад бүр заримдаа нэг ямар хөдөлгөөн хийснээс санддаг. Ийм болчихдээ шүү дээ. Дуун дээр үсрэн, гарна, жилтэн, дунд нь буун, хүнд одоо тийм нэг хит их эмоцийн гаргадаг. Тэр нь багш тэгжээж нөгөө хүмүүс чинь хурцлагддаг байхгүй. Тэрнээс зүгээр нь урд гараад ингээ нэг ийм дөнгөж ийгэх юм хэцүү шүү дээ. Эмоц байхгүй шүү дээ. Тэр чинь аюу гоё тийм. Ердөөсөө нэг шоу тоглолч хэл тийм байх хэрэгтэй байхгүй. Хамтдаа хийж ижил сонирхолтой. Орилн, хашгирн тэндэн ердөөсөө чөлөөтэй байхгүй. Эмоцснээс фэйсбүүкээр нэг гадаад огшаас нэг өөртөө ч самтраад нэг хичээл заасан. Явж гэнэ үү тий. Тэр эмоц бол дээд зэгтэй тий. Тэрийг хараад бүр хичээлэхгүй байхын аргагүй бүр өөрийнх нь хөлсөн бүр амар хасгарсан. Дээрээс нь ингээл суралцагчтайгаа бүр нэг хүршлэн бүр туулж харьцаа тий. Ирч хүчийг бүр мэдрүүлж илээ. Тий, Кей Томсон сая өнгөрсөн 3 сард ирсэн. Тэгээд манай клуб дээр 2 өдрийн сургалж явуулжсэн. Тэгэхэд үнэхээр эмоцтой. Зүгээр л тэнд одоо ингээл нэг харууд чинь амар бүжгэлдэн шүү дээ. Ерөнхийдөө таа бүжигний юунуудыг бол бүжгийг бол аюу хийдэг. Тэгээд яг тийм эмоцор явдаг. Тэгжээж нөгөө хүмүүс нь аюу гоё чөлөөтэй ойрлдог, хашгирдаг, тэр ядарч байгаа мэдэрдэггүй. Ердөөс яг ийм эмоцол ер нь бол хэрэгтэй байна л гэж бас ойлгосон. Ер нь тэр барууны бас стандарт тэр урсгал жанрыг бол Монгол нэвтрүүлэгт бол болохгүй байхгүй. Ер нь бол би бас тиймэрхүү жанраар заадаг шүү дээ. Тэгэж эмоцоо гаргуул зүрхтэй юм шүү. Тэ бас давхар стрессээ тайлч юм шүү. Тэр чинь ердөөсөө тийм шүү дээ. Айгүй бухимдалтай орж ирдэг хүмүүс байдаг л да. Харваас ингээл бас жоохон бухимдсан ажил мэргэжлээс янз янзын төвжирлээс хүртэл хүмүүс бухимдж шүү дээ. Яг клубын үүдэн дээр ирэл төгжрээ зогсчихно. Тэгэл яана ээнэ гэл ингээл зарим нь бүр машин дэргээ аяад авах ирдэ шүү дээ. Тэгэхээр энэ орж ирэл клубд ороод тэр багшийн эмоц, тэр хөгжмийн хэмэл, тэр хамт олон жийж байгаа хүмүүсийг харж одоо энэ хүмүүс чинь стрессээ гоё тайлж штэ. Би хүртэл одоо стрессээ тайлж штэ. Тэгээ нэх гоё юм хийсэн юм шиг тийм мэдрэмж төрдөг байхгүй. Дандаа гоё юм гэж байхгүй штэ. Бас жоохон бухимдсан үе байна. Ийм үед бол тэгэл хэвээ хамаг байдгаар орилол хашгираал танд дасгалаа заагаал ингээд тусны дараа бол нэх гоё болчдөг. Ер нь бол яг л юм. Одоо бол төв салбар дээр явагдаж байгаа юм тий. Төв салбар дээр явагдаж байна. Төв салбар нарны замын люкс хаус 5. Ийм артын сансарт ийм арт олон улс судалдаанд төвийн 5 давхарт. Ийм хоёр газар бол манай ажиллагаа явуулсан. 9 сарын 20-наас эхэлж. Тий, 9 сарын 20-наас эхэлж байгаа тий. Тэгээд манай өөрөөс бол маш олон хүмүүс зөвлөгөө авдаг. Ер нь надаас ихээс илүүтэйгээр өөрөөтэй их айгүй олон найзуудтай шүү дээ тий. Тэгээд маш олон хүмүүс зөвлөгөө авна. Ингэмээрэн тэгмээрэн ингэж тэгээд маш олон хүмүүс. Ер нь бол таргалт бол маш их байна. Байт юм байна. Монгол улсад бол чадлаараа л турааж чинь тэгээд одоо тураахад гол нь бодит үр дүн байгаа болохоор тий үр дүн гаргасан хүнээс л яаж вэ? Тий 2 жилийн хугацаанд бол нэг 500 гаруй хүнийг бол тураасан. 500 гаруй. Мундаг шүү дээ. Хэмжээнд бол тий. Гэхдээ яг нэг өөрчлөгдсөн гэдэг нь 20 илээс дэш чинь болсон хүмүүс их л. Дөнгөж. Тэгээд одоо зураг хүргийн тавиаг олон нийтэд танигдаагүй зөндөө олон хүмүүс байгаа шүү дээ. Тэр болгоны наа гэж байхгүй. Та нөгөө сая болсон тэмцээнийхээ тухай ярилаа. Хэдий л аслаа нөгөө хүмүүс чинь. Тий. Сая нөгөө нэг фестивал болсон 6 сарын 3-нд болсон фестивал. 55 хоногийн хугацаатай жин ас хуралдаан зарлаад. Нэгдүгээр байранд 24 ил ассан.
2-р хайр 23 ил, 3-р хайранд орсон 21 ил ассан тий. Ер нь бол бас их гоё. Тэр хугацаанд тийм ээ. 55 он. 55 он явсан. Сар 12 он шүү дээ тий. Сар гарангийн хугацаа. Өөрөө бол 3 сарын 3 сарын хугацаанд гэж байна тийм. Гэхдээ ер нь бол энэ дээд амжилт. Хамгийн дээдл нь манайд ч одоо 70 хоногийн хугацаанд юу биш ээ. 4 сарын хугацаанд юм байна. 50 ил асчихсан. Залуу байдیں۔ 50 ил тэр хүн юм үлдсэн нь хувцсан гараа явсан уу? Тэр амар. Хүүхч үсэн. Хүүхч үсэн. Тийм тарга хүмүүс ялангуяа залуучууд тураад ирэхээр аюу нэг юм 10 жилийн масаж үлчтэй шүү дээ. Тийм. Үсмөсөө засуулаад ирэхээр бүр ингээд аюу залуухан болчтой. Тэгээд нэг тийм яриа мараа хүртэл тийм болчтой шүү. Шингэр шимгрээд. Аюу тийм өөрчлөгчтэй ер нь бол тэгэл аюу хөнгөн шингэн болчихно. Хувцнар мунар хүртэл ингээд нэг тийм аюу залуу сэтгэлээд болоод ирдэг ер нь бол. Над мэтийн хүмүүс одоо торн гинэ тархалсан гэж одоо байхгүй танахлаа. Спиннинг бол ерөнхийдөө булчингийн маас үл нэмэхгүй. Жингээ хасж байгаа болон дотроо хөлтүүд айлуулах, булчингаа чангалах, тэсвэрээ хөгжүүлэх, амьсгаагаа задлах гэх мэт ер нь бол тиймэрхүү тоглолт. Би одоо жишээ яг өөрөө жовд бол нэг сарж ихэд бол одоо тэгэл өдөр шингүү идэх хэвээр юм ингээд үлдэхгүй баруун зүнгүү. Ерөнхийдөө жоо уурлаг амар хэцүү юм да. Би насаараа л одоо юм байна. Өөрөө жовд бол фитнесээр хичээл. Фитнесээр хичээл нэ. Хэсэгчсэн булчингийн асуудлууд их юм байна. Тэр уург мург ч ер нь зарим хүмүүс муу ч гэх юм зарим сайн ч гэх одоо яа. Уург бол тийм одоо шин зааврын дагуу хэрэглэх хэрэгтэй. Уур гэдэг нэгсэндээ дасгал хөдөлгөөг хийх нэмэлт хийжээл байхгүй. Тий. Хол хүнсээр авч чадах байгаа хийжээлийг булчинд одоо авч чадж байна л гэсэн үг. Тэ. Бас тэр эрүүл мэндийн шалтгаантай усуд бол ялангуяа ходоо цэс асуудалтай элэг шарлж байсан ч гэдэг юм уу тийм ээ. Элэгний вирустэй хүмүүсэд бол энэ уургийг бас тэгж их хэмжээгээр хэрэглээд авах зохистой биш ээ. Ер нь бол хоол хүнсээр авчих шаардлагатай. Гэхдээ нэмэлт кальц болон эрчүүдийг бол нэмэлт одоо юугаар витаминуудаар бол авах шаардлагатай байдаг. Одоо шиг манай шавнар бол 30 хил хасахад хүн мэдээж эрс минералууд алдчих. Адаглал кальц алдаад эхэлж штэ. Минерал, цайр гэдэг энэ элементүүдийг биенээс алдчих идэг. Хөсвөр алдчих. За тэгээд энэ зүйлүүдийг бол би ерөнхийдөө нэг сар болоод 10 хилээс дээш ассан хүмүүст бол шавнартай бол заавал витамины комплекс юм уу, амины комплекс сард нэг удаа тариулаа, туслаар хийлгүүлээ, тийм ээ. Кальцийг бол өдрийн 2-оор заавал ингэж уух шаардлагатай байдаг шүү. Уургины тал дээр би бол ерөнхийдөө ямар шалтгаанаар таргалсан хүмүүстийг асууж иж зөвлөгөөнүүдийг бол өгдөг байгаа. Хоолыг бол өдөрт багадаа 3 дээдлэн 5 удаа одоо бага хэмжээгээр өдөрт хоололдог ийм дэгдмэр байдаг. Тэрнээс биш ямар нэг юм хэрэглэхгүйгээр хоол хүнсийг нь шууд хориод ямар нэгэн одоо нэмэлт юм тэжээлэхгүйгээр өс төчил хасахад бол хүн маш их ядарна. Тийм. Тэгэхээр одоо кальц алдаад эхлэх юм шөрмөс татаал, булчин зангираал ийм асуудлууд үүсдэг. Ядраа. Өглөө одоо зарим эмэгтэйчүүд шууд юм идэхгүйгээр хоосон ирээд асгал хөдлөгийг их юм бол тухрныг ойлгоцсон ирдэг байхгүй. Тэгээ зарим нь ингээд толгой нэргдэг. Цус багталтай хүмүүс ялангуяа бол тийм байдаг. Тэгээ гар хөлн татах юм асуудал үүсдэг байхгүй. Тийм учраас өглөөний дасгал хөдөлгөөн ирж байгаа хүмүүс бол заавал өглөөний цай уух хэрэгтэй. Гэхдээ тэр нь дэглэмийн одоо жингээ хасгах чаг бол өглөөний цайнд юу орсон байх хэвээр. Ямар уургийг, ямар мөрс усыг авах хэвээр. Юу юунууд харах хэвээр ч гэдэг юм тийм. Багшаасаа. Тий, энэ зөвлөгөөнөөс заавал авах. Тэгэхгүй зарим нөгөө мэдлэг байхгүй юм чинь тий. Тэрийг хэлэх хүн байхгүй, заавар зөвлөдөг хүн байхгүй учраас өөрийнхөө нөгөө нэг ойлголт төр ингэж авдаг тий. Тэгэхээр ердөөсөө нөгөө хоол тэжээлүүл хүн маш чухлаа. Тэр зүйл чинь ходоодонд оржоо дасгал хөдөлгөөнөөр дамжиж нөгөө задрал явагдаа, уруулж явагдчихэж булчин тэжээл очиж. Тий булчингаа ажиллах чадвар чинь нэмэгддэг байхгүй. Тэрнээс биш нэг алим мэдээ суугаал 7 хоноод жингээ хасчихнаас ойлголт байхгүй шин. Энэ бол маш буруу тоглолт болно. Арьс үнжин, ядарна. За тэгээд гар бас ингэхтэй болно тий. Энэ ходоодны одоо өрөвсөлтөй болох юм асуудлууд тархлаа их сулардаг. Тийм учраас тий нэмэлтээр давхар одоо энэ витаминуудыг бол хэрэглэх шаардлагатай. Гэхдээ энэ хүн эрүүл мэндийн ямар асуудалтай байна? Одоо ийм асуудал зүгээр үү тийм ээ? Ямар учраас таргалсан бэ гэдэг асуудлыг судалж үзчихээж бид нар зөвлөгөө өгдөг. Спиннинг гэхээр эрэгтэй хүн явж болохгүй юм шиг ойлголттой. Тэгээ зарим эрэгтэйчүүд одоо зөвхөн хөвлийн хэсгээрээ таргалтай ч юм уу тийм эрэгтэйчүүд одоо явахаас санаа зовдөг бас тийм асуудал. Манай эрэгтэйчүүд чинь нэг одоо бол бас явъя гэж боддог болчиход байна. Эмэгтэйчүүдээс ичээд
Хичээд тий. Яаж ганцаараа эмэгтэйчүүд явдаг гэдэг. 40 эмэгтэй хүн хичээж ирсэн чинь 2 эрэгтэй байхаар ингээд хичээд идэх байхгүй. Зарим нь ганцаараа байхаар бүр ингээд санаа зовоо. Тий игээд тий. Манай монгол ирчүүд тийм ичимх юм уу мэдэх гэдэг. Одоо тэгтээ залуучууд зөндөө. Одоо бол аюу хичээлд болчиход байгаа. Тухайд бол ерөөхдөө бас жилийн өмнө дөрөл тийм байсан шүү дээ. Тэгээ нэг эрэгтэй шавийнхаа зургийг тавиад пэйж дээр тавиад тэр чинь юу вэ? Цэрэн музыканы залуу байсан. Тэгээд өөрчлөлт. Тий. Нэг сарын дотор 17 ил хасж байсан юм. Тэгээд тавьсан чинь бага эрэгтэйчүүдэр дүүрээд нэг хэсэг ирдээсээ тий. Тав нь бага залуучууд болсон байжсэн шүү дээ. Нэг тиймэрхүү жишээ нь. Тэгэхээр энэ чинь одоо илүүлжинтэй эрэгтэйчүүд маш олон байгаа шүү дээ. Чүүд бол тий. Тэгэд чөлөөтэй өөрснөө ирээрээ энэ чинь ичэн зовоодох юм асуудал биш шүү дээ. Нүцгэн шалган жигээд байгаа юм байхгүй энэ чинь үр дүнд хүрсэн маш олон эмэгтэйчүүд байгаа. Багш нь эрэгтэй хүн байна шүү дээ. Багш нь эрэгтэй хүн байна. Тэгээд чи гоё хам талмаар ингэж их бол маш гоё үр дүн. Боксын багш байгаа. Тий. Нэмэлт манай ч бас боксоор хичээлнэ бид нар чинь. Давхар одоо энэ тулаанаар хичээлээд чи амар болцсон гэдэг. Тийм үү. Бас давхар бас бие хамгаалчих нь шүү дээ. Тэгнь. Цохилт богилт амар болцсон, хөдөлгөөн мундаг болцсон. Давхар нөгөө боксны техникийг заадаг. Дээрэмдүүлнэ гэдэг ойлголт байхгүй болж байгаа юм шүү дээ. Бокс чи өөрөө нөгөө давхар бас хүний энэ мөр гар их гоё хөгжүүлдэг. Тэсвэртэй болгодог, хурдтай болгодог. Бокс спиннинг өөр чи ер нь бол хамгийн өндөр ачаал, богино хугацаанд хамгийн өндөр тэсвэрийг шалгадаг. Ердөөсөө л ийм л спортуудын нэг штэ. Биений маск. Жигд тасч өгдөг. Тэгээд эдгээр чинь анх нөгөө нэг ямар ч эвсэлгүй байж жаад спиннинг дээр эвсэлтэй болоод давхар нөгөө боксийн техникүүдийг сураад цогцолттой болоод ирдэг. Ер нь бол ийм л нэг дөр болоод хоёр спортыг зэрэг сурчиж штэ. Тийм баг тийм. За амралтын өдөр эрхлэн хурц ирж үзэгчтэй бас ирч хүчийн сайхан мэдээллийг өгсөн сүлдээ болон үүр цах хоёртоо баярлалаа. Ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Жингээ барьж яваарай. За баярлалаа. Баярлалаа. За амралтын өдөр эгэр хөтөлбөртэй хамт байдаг үзэгчтэй баярлалаа. Хэсэг хугацааны дараа эргээд уулзцаая.
Өнөөдрийн эгрэг хөтөлбөрөөрөө та бүхэнтэйгээ олон сонирхолтой зочдыг уулзуулаа. За дээрээс нь амралтын өдрийн аялал нэвтрүүлгээрээ болон хүдний улирал болж байгаатай холбогдуулаад одоо халаалтыг танилцууллаа. За дээрээс нь та бүхэн гэртээ өөрсдийнхөө бас гэр бүлийн гишүүдийнхээ эрүүл мэндийг боддог бол өдөр тутамдаа хэрэглэгддэг бас ус шүүлтүрний талаарх мэдээллийг хүргэсэн байгаа. Тэгэхээр та бүхэн бас TV5 цаг имэн гэсэн хаягаар ороод нөхөж үзэх боломжтой. За дээрээс нь мэдээллийг авахыг хүсвэл TV5 цаг имэн гэсэн хаягаар ороод нэвтрүүлэг хэсгээр үзээд эгрэг хөтөлбөрийн одоо бүхий л нэвтрүүлгүүдийг нөхөж үзэх боломжтой болгоход татана. Ингээд амралтын өдрийн эгрэг хөтөлбөртэй хамт байдаг үзэгчтэй баярлалаа. Дараагийн амралтын өдрийн эгрэг хөтөлбөрөөр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.